Эрхэм Монгол төмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хорон телевизтэй хамтран Хинтээ аймгийн жаргалтын сумаас энэхүү нэвтрүүлгийн бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны уруулагч чимээ шорон гахаа жилийн зуны дэргүн ширэгчин могоосоор зохион байгуулагдсан Хинтээ аймгийн жаргалтын сумын Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ хайрхны дахлагыг хойд зангид наадам болоод Хинтээ аймгийн жаргалтын сумын Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар туяа Чагнаад орчин бэлэг Баатар болон аймгийн алдар туяач Инквирийн ууган бэлэг нарын алдар туяа цодны медаль хоёр зангид наадмыг ийхүү бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За өнөртний дүүхтэй нүүдэлчин Монгол томон нартын буурал тоосон 801-д агтан хүн байгаль хоёр хүн холбоотой гэлжилж уул хангаагаан дахин дайжирсан тэр сайхан нандин уламжлалын дагуу Хинтээ аймгийн жаргалтын сумын Баян Эрдэнэ багийн Эрдэнэ хөлөг гал уяаны хамт олон жаргалтын сумын нутаг Эрдэнэ хайрхныхаа дахлагыг хөрж зангал наадмыг ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулж за энэ нутаг наадамд хүрэлцэн ирсэн уяачид хурдан мөр сонирхчид сүсэгтэн олон нутгийн түмэнд лам хувргууд тахилгын сан альж байгаа дургуун мөчийг үзэгчтэй ахын дэлгэн харж байна. За өнөө жилийн энэ Эрдэнэ хайрхны дахлагыг хөрж зангал наадамтай хамтдахад Хинтээ аймгийн жаргалтын сумын Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар туяач Чагнаад орчин бэлэг Баатар болон аймгийн алдар туяач Инквирийн ууган бэлэг нарын алдар туяа цодны медальгыг хамттан өргөн дэлгэр сайхан тэмдэглэж өнөөдрийн хөрж зангал наадмын хурдан их насны мөрд гарааны дурхаараа хөдөлгөх бэлэн болсон байгаа дургуун мөчийг үзэгчтэй ахын дэлгэн харж байна. За их насны мөрдийн хурданд газар асууларсан 57 хурдан түмэн ихүүд үргэлжлүүлээд энэ өдрийн тэнгэр дээр автан доосон өргөж хүлгийн шинд шидахаар ийхүү одоо гарааны дурхаараа хөдөлсөн. За их насны мөрдийн уралдааныг бол одоо аймгийн алдар туяа Чагнаад орчин бэлэг Баатар алдар туяа цолныхоо медальгад зориулсан ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахын дуулгая. За бэлэг Баатар алдар туяа хувьд бол одоо Баян хонгор аймгийн Богд сумын уугуул Хинтээ аймгийн жаргалтын сумын Ариат Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар туяач ийм одоо хүн байгаа. За сүүлийн үед бас одоо хурдан хурдулаг мөрдөн аймаг сум орон нутгийн наадам тогтмол хайргад зориулж байгаа ийм одоо залуухан уяачаа. За ингээд их насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааны дурхаараа бол одоо хөдөлсөн. За өнөөдрийн энэ үйл зангал наадамд хол орын олон сайхан уяачид хурдан хурд хөлөг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан бэр наадам боллоо. За Сүхбаатар аймгийн Хойдлын одоо сумдаас гадна Хинтээ аймгийн нэлээдгүй олон сумдаас за мөн дүүншлэн одоо өрс сэргэлтэй орших Төв аймгийн зүүнтлийн сумдаас Улаанбаатар хотоос Хов сүмбэр Дорногов зэрэг аймгаас одоо Эрдэнэ дэвс яачид Эрдэнэ дурдан урт хөлөг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан энэ үйл зангал наадмын их насны мөрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааныхаа зурхаараа хөдөлсөн төхөөрөмжөндөө бол одоо өргөд цөөхөн ором үлджээ. За эдэн дотор бол одоо өнгөрсөн жил Хинтээ аймгийн 95 жилийн бэр зангал наадамд аяр гэдэж байсан Монгол улсын ургамалчин аймгийн алдар туяач Халтарын алтан уягийн хол тэргүүтэй олон зуутай хурдан түмэн ихүүд бол одоо мордсон байгаа. За ингээд Хинтээ аймгийн жаргалтын сумын Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ хайрхны дахлагыг хөрж зангал наадам Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар туяач Чагнаад орчин бэлэг Баатарын алдар туяа цолны медальгад зориулсан энэ үйл зангал наадмын хурдан их насны мөр бол одоо гарааныхаа дурхаагаас эрэг хэд бэлэн болсон бүх мөрдийг одоо төхөөрөмжийн саагаар оруулсан байгаа. За мандайлагч бол одоо дохио өхөд нэгэнд бэлэн болсон байна. За хэдхэн мөчийн дараа өнөөдрийн хөл зангал наадмын хурдан их насны мөр гарааны дурхаагаас бол одоо эргэн за газрын хурдан шандас 57 хурдан өмнө ихүүд үртгүүлээд төхөөрөмжөнд бол одоо гүйцэд сайхан үржээ. Хинтээ аймгийн жаргалтын сум гэдэг бас л одоо эртээр үеэсэн Эрдэнэ дэвс уяачид Эрдэнэ хурдан урд хөлөг мөрдийн хөлгийн сайхан нутаг за хөржидөө Хинтээ аймгийн жаргалтын сумнаас зохион байгуулагдаж буй Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ хайрхны дахлагыг хөрж зангал наадам Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар туяа Чагнаад орчин бэлэг Баатарын алдар туяа цолны медаль хоёр зангал наадам зориулсан энэ их уралдааны хурдан
Их насны мөргөрөөныхын зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргээд Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Алтан зоочийн хурдан халуумар тод ногоон хувцастай хүүхэдтэй гараад ирсэн уршилж байна. Тод синхронизэйшнтэй саарл хувцастай хүүхэдтэй хулмар бол одоо Хинт аймгийн Жаргалан сумын дэлгэр далайн хурдан хулмароос одоо гараад ирсэн уршиллаа. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь битүүн нэмнэтэй сайхан шаргамар гараад ирсэн Хинт аймгийн дэлгэр хаан сумын Дамдын мөрвийн хурдан шаргамар байна. Үзүүрийн дөрвөн мөрний хамгийн ард талд нь Завхан аймгийн Тутан зөнгөл сумын яаж цогц сайхны хурдан зээл талсан мар гараад ирсэн бол дөрөв дээр гараад ирсэн синхронизэйшнтэй сайхан хэрмэр Хинт аймгийн Баян утаг сумын аймгийн алдарт яаж халтрын аюулчийн үе хурдуулдаг Хинт аймгийн Хэрлэн сумын Илээд мандал компани хурдан хэрмэр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харлаа. За араас бол одоо ахиад сайхан цагаан мөр ирээд нийлсэн байгаа. За тэр цоохормор бол одоо Хинт аймгийн Жаргалан сумын Гамбаатрын хурдан цоохормор байна. За түүнийх нь ард талдаар ахиад одоо эмэгтэй хүүхэд унсан сайхан хонгормор гараад ирсэн Хинт аймгийн Мөрөн сумын хурдан мөрмөртэй Санжид мулмын алтан хөгийн үе хурдуулж байгаа Хинт аймгийн Мөрөн сумын яаж дэмчиг сүрэнгийн энх хоёрын хурдан хонгормор одоо гараад ирсэн уршилж байна. Араас одоо ногоон хувцастай хүүхэдтэй халуумар бол одоо Мөнгөн сумын Алтан зоочийн хурдан халуумар. За цаад талд нь Хинт аймгийн Зэггэр мандал сумын Тогтго уянгийн хурдан бормор ороод ирсэн бол хамгийн ард талд нь Улааншир хувцастай хүүхэдтэй худрагтай Монгол эмээлтэй сайхан халдсанмар ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж Бүрүүжийн университийн хурдан халдсанмараа. За ноон дэшнэтэ номергүй хүүхэдтэй хүрмөр өнөдрийн хөлс ингээл наадмыг нэвхэн дуулаад өнгөн дээрээ сайхан гарч ирлээ. За ам хөдлөн дээр нь 97 номертай саран намхтай сайхан хэрмэр гараад ирсэн. Энэ бол одоо аз жаргалын хурдан хэрмэр юм байгаамаа. За гурав дээр бол одоо синхронизэйшнтэй хэрмэр үржлээд байгаа Хинт аймгийн Хэрлэн сумын Илээд мандал компани хурдан хэрмэр. За наадад нь Завхан аймгийн Тутан зөнгөл сумын цогц сайхны хурдан хүрэн халдсанмараас одоо гараад ирсэн уршилж байгаа. За 7-8 багцаагаар синхронизэйшнтэй сайхан хулмар ороод ирсэн өнгөрсөн жил Хинт аймгийн 95 жилийн омберс ингээд наадам болсон Жавхлан ширхгийн хурд уралдаан түрүү мөрөд хурлаад өнөө жилийн Жавхлан ширхгийн хурд уралдаан 7 дурталсан Сүхбаатар аймгийн Уулын сумын хугуул Хинт аймгийн Баян утаг сумын яриад улсын ургамалчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийн хурдан хулмар одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж соёолын үрээ ус одоо Хинт аймгийн барьс ингээд наадам түрүү мөрөд хурлаж байсан. За 97 номертэй марцсан аз жаргалын хурдан хэрмэр арын хэдэн мөрнийхөө өнгөн дээр үржлээд бол Хинт аймгийн Баян утаг сумын аймгийн алдарт яаж халтрын аюулчийн үе хурлуулж байгаа Хинт аймгийн Хэрлэн сумын Илээд мандал компани хурдан хэрмэр бол одоо аз жаргалын хурдан хэрмэрний буруу талаар нь орж ирээд ашааг эндэрэлсэн. За энэ наадлаар одоо хатан үзүүлэлтээ сайхан хэрмэр орж ирлээ. Энэ бол одоо Хинт аймгийн Өмнө дэлгэр сумын яаж хас эрдний хурдан хэрмэр ороод ирсэн бол түүний ард тал дээр нэлээд том хүүхэдтэй сайхан хулмар орж ирлээ. За энэ бол одоо Хинт аймгийн Бэндэр сумын Гамболтын хурдан амцгай хул гэдэг мөр нь орж ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харлаа. За хийн дээр яваад сайхан хулмар өнөө жилийн Жавхлан ширхгийн хурд уралдаан 7 дурдалсан улсын ургамалчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийн хурдан хулмар Хинт аймгийн Галшир сумын Шагдар сүрэнгийн эрдэнэлтийн хөнгөн адуу. За наадлаар нь одоо сайхан хээр буурлмар одоо орж ирлээ. Хинт аймгийн Жаргалан сумын Батүнгийн хурдан буурлмар ороод ирсэн одоо уршилж байгаа харагдаж байна. Мөн одоо эмэгтэй хүүхэдтэй сайхан хонгормор үржлээд байгаа Хинт аймгийн Мөрөн сумын яаж дэмчиг сүрэнгийн энх хоёрын хурдан хонгормор. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр 45 номертэй марцсан хүрмөр арайхан төхөөрөмжөндөө үрж амжилгүй одоо замаас орчих шиг боллоо. Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Баттурчийн хурдан хүрмөр юм байгаа юм. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр хатган хөлөвчтэй сайхан хэрмэр үржлээд байгаа. Энэ бол одоо Хинт аймгийн Өмнө дэлгэр сумын яаж хас эрдний хурдан хэрмэрөө. За хэрмэрний зөв талаар нь Хинт аймгийн Жаргалан сумын Батмөнгийн хурдан хэр буурлмар орж ирлээ. Буурлмарны одоо наадалд нь яваад байгаа эмэгтэй хүүхэдтэй сайхан хонгормор бол одоо Хинт аймгийн Мөрөн сумын Санжид мулмын алтан хөгийн үе хурлуулж байгаа энх хоёрын хурдан хонгормор. За энэ хэдэн бөмбөрний хамгийн ард талд нь Сүхбаатар аймгийн Уулын сумын яриад Хинт аймгийн Баян утаг сумын улсын ургамалчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийн хурдан хулмар одоо гараад ирсэн соёолын үрээ Хинт аймгийн барьс ингээд наадам дөрүүлээд өнгөрсөн жил бас одоо Хинт аймгийн 95 жилийн омберс ингээд наадам хаяр гэдсэн юм одоо хурдмар байгаа. За өнөө жилийн одоо Сүхбаатарын авраг хөдөлгөөл оруулах Жавхлан ширхгийн хурд уралдаанд бол одоо 7 дурдалсан. За энэ хоёр мөрний цаанд алтан Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж Бүрүүжийн университийн хурдан халдсанмар гараад ирсэн бол аз жаргалын хурдан хэрмэр зөвдөлт нь байгаа харагдаж байна. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр ягаан дэшнэтээ сайхан хонгормор нь одоо гарч иржээ. Хинт аймгийн Дэлгэр хаан сумын Дамдын мөргийн хурдан ширхмөр битүүн нэмнэтээ уршилж байгаа бол түүний ард тал дээр нь Улааншир дэшнэтээ сайхан цоохормор уршлаад байгаа Хинт аймгийн Жаргалан сумын Гамбаатрын хурдан цоохормор юм байгаа юм үзэгчтэй. За цоохорморны цаадлаар ахиад одоо Улааншир хувцастай хүүхэдтэй сайхан хулмар орж ирж байгаа Улаанбаатар хотын Баасан дэшийн хурдан хулмар байна. Хинт аймгийн Бэндэр сумын Гамболтын хурдан Босон хул гэдэг мөрөөс одоо ороод ирсэн уршилж байгаа хамгийн ард талд нь Мөнгөний Алтан зоочийн хурдан халуумар байна. Энэ хэдэн мөрний наадлаар өнгөрсөн жил Хинт аймгийн 95 жилийн тархинд дуралдаад байсан Хинт аймгийн Өмнө дэлгэр сумын яаж Мягмар дурчийн хурдан буурлмар орж ирлээ. Ягаан дэшнэтээ сайхан зээл талсан мөрөөс одоо ороод ирсэн байгаа Хинт аймгийн Мөрөн сумын яаж оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан халдсанмар байна. Улааншир дэшнэтээ сайхан хэрмэр ороод ирсэн байгаа. За энэ хэрмэр бол одоо Хинт аймгийн Дэлгэр хаан сумын Сүх болтын хурдан хэрмэр орж ирсэн бол
харийн хэдэн өнгөн дээр ягаан зэйшнэтэй сайхан хүрэмөр орж иржээ. Энэ бол одоо Хэнтэй аймгийн өлтий тусганы үеэж IT төмрийн хурдан хүрэмөр ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. 16 номертой мөрцө хонгор халдсан мөрөөс одоо орж ирсэн байгаа. Энэ бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын үеэ даваад орчийн хурдан хонгор халдсан мөр битүү нэмнэтэй гараад ирсэн уршилж байгаа. Түүний ардтал дээр Сүхбаатар аймгийн мөнгө ансмын халтрагой хурдан ширгамар орж ирсэн байна. Өнгөрсөн жил бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн өмөр зингэл наадан аман хүзүүн дурталж ирсэн Сүхбаатар аймгийн мөнгө ансмын занхан халтрагой хурдан ширгамар ороод ирсэн бол ардтал дээр нь цагаан зэйжнэтэй дахиад одоо сайхан ширгамар гараад ирсэн байгаа. За тэр ширгамар Хэнтэй аймгийн өлтий тусганы үеэж Батөлтийн хурдан ширгамар орж ирсэн бол битүү нэмнэтэй сайхан хэрмөрөөс одоо ороод ирсэн. Энэ бол одоо Хэнтэй аймгийн гал ширсумын цагаан жулууны хурдан хөрмөр байна. Энэ хэдэн мөрний хамгийн ардталт нь цэнхэр зэйжнэтэй сайхан хулмөр уршлаад байгаа Хэнтэй аймгийн жаргалт ансмын дэлгэр далайн хурдан хулмөр. За энэ бол одоо өнгөрсөн жил жаргалт хааны 95 жилийн өмөр зингэл нааданд аяр идэж байсан санагдаж байна. Дэлгэр далайн хурдан хулмөр одоо гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь одоо сайхан хонгормор одоо уршилж байгаа харагдж байна. Араас одоо ахаад нэлээд эрчтэйхэн өлтөө 2 мөр орж ирсэн. Цаадных нь хонгормор бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын уяаж. За энэ нөгөө ногоон дэлтэй хүүхэдтэй хонгормор нэлээд одоо эрчтэйхэн орж ирсэн жаргалт хаан сумын идэр заягийн хурдан хонгормор байна. За ингээд уршлаад одоо үзүүрийн камеруудыг харуулнаа. За хонгор халдсан мөр одоо гараад ирсэн. Хэнтэй аймгийн мөрөн сумын даваад орчийн хурдан хонгор халдсан мөр байгаа. Өнгөн дээр нь мөнгө хааны халтрагой хурдан ширгамар ороод ирсэн байгаа. За тархин дурлаад өсөн битүү нэмнэтэй дэлгэр хааны дамдын мөргийн хурдан ширгамар одоо жоохон хойшлоо. За одоо өөрчлөлт үзүүрийн камерыг харуулхад энэ хэдэн мөрний наадалт нь Монгол эмээтэй өгөхтэй сайхан хонгормор ороод ирсэн. Хэнтэй аймгийн мөрөн сумын оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан хонгормор нь байна. Бүрөвживийн нүрстийн хурдан халдсан мөр энэ хэдэн мөрний хөнгөн дээр хөтөлж уралдаад байсан аж аргалын хурдан хэрмэр одоо жоохон ойшилсан бол Хэнтэй аймгийн Мэндэр сумын Гамболтын амцхан холмор тархин дурлаж яваад одоо үлдэж байгаа харагдаж байна. Хэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын Мянгмар доржийн хурдан бууралмор. За Хэнтэй аймгийн мөрөн сумын оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан халдсан мөр өнөдөр уршилж уралдахна. Хамгийн ардталт нь гараад ирсэн. Өнгөрсөн жил Батчирэтийн бүсийн уралдаанд харагдаад яг энэ дуун дээр Сэцэн ханы хурд уралдаанд бас одоо аяр идэж байсан юм одоо хурдан одоо байгаа. За Хэнтэй аймгийн Мэндэр сумын Гамболтын Босоо хул гэдэг мөр одоо гараад ирсэн. Энэ Хэнтэй аймгийн Баян овоо сумын Гонгорын Хөрөл баатарын хурдан хул мөртэй тун адилхан мөр одоо сая харагдаад өнгөрлөө одоо Мэндэр сумын уяаж Гамболтын Босоо хул гэж одоо өртгүүлсэн хурдан хул мөр ороод ирсэн байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хэр буурал мөр бол одоо Хэнтэй аймгийн жаргалтан сумын Батунгийн хурдан буурал мөрөө. Энэ дэлгэцний харагдаж байгаа хөрмөр бол одоо Улаанбаатар хотын Багны урд дүргийн Баттөржийн хурдан хөрмөр гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй авсан гарлаа. За ингээд Хэнтэй аймгийн жаргалтан сумын зохион байгуулагдаж буй Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ хайрхны дахлага Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдарт бие Чигнаа дөржин бэлэг баатрын алдарт бие цолны медаль хоёр зингэл наадмын хурдан ихнэсний мөрдийн уралдааны өнгөн дээр Хэнтэй аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яаж халтрын аюулчийн үж орлуулж байгаа Хэнтэй аймгийн Хэрлэн сумын элит мандал компани хурдан хэрмэр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Уулын уян сумын Хүрлээгийн хоногн адуу аман хөзөн дээр Хэнтэй аймгийн Мөрөн сумын хурдан мөрмөртэй Санжид мөлмийн алтан хүүгийн үж орлуулж байгаа Дэмжиг сүрэнгийн энквери хурдан хонгормор удаа гараад ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн Уулын уян сумын хугал Хэнтэй аймгийн Баян утга сумын улсын ургамалчин аймгийн алдарт яаж халтрын алтан хүүгийн хурдан хулмөр айргийн 3 дээр гараад ирсэн. Хэнтэй аймгийн Өмнө дэлгэр сумын Хас Эрдэнэ хурдан хэрмэр айргийн 4 дээр гарч ирсэн уршилж байгаа үзэгчтэй харагдаа. За жаргалтаа нутгийн мөрөн уралдааны зам бол одоо тахилтын даваагаан гарч иртлэн бол одоо өгсдөг. За тэгээ тахилтын даваагаан даваад бол одоо мөрдийн дэвтлэн задгаардаг ийм одоо тавилантай сайхан нутаг байгаа. За энэ нутгаас одоо дээхэн үедэн бол одоо хон сурдан байсан Эрдэнийн уран хүрэн газарганы дээд өгшлийг нь хөгийн бол жаргалтаан сумын одоо адуунд хурж өчтөг. За тэр дундаа бол одоо жаргалтааны Сөөнөн гомбын адуунд хурж өчтөг. Яахан аргагүй бас одоо хурдны хэлгийн сайхан нутаг байгаа. За ингээд Хэнтэй аймгийн жаргалтаан сумын зохион байгуулагдаж буй Эрдэнэ хөлөг галын аймгийн алдарт бие Чигнаа дөржин бэлэг баатрын алдарт бие цолны медаль хоёр зингэл наадмын ихнэсний мөрдийн уралдааны хөнгөний 2 мөрийг одоо үзэгчтэй авахындаа захин харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сумын Хүрлээгийн хоногн адуу Хэнтэй аймгийн Хэрлэн сумын элит мандал группийн хурдан хэрмэр. За хэдэн хоногийн өмнө Хэнтэй аймгийн Батнар сумын зохион байгуулагдсан Зосын хөлөг галын 5 жилийн өмөр зингэл нааданд хөтөлж уралсаар байгаа одоо хайр ярахнаар хурдалсан ийм одоо хурдан мөр байгаа. За түүний ард тал дээр нь Мөрөн сумын энквери хурдан хонгормор ороод ирсэн бол халтрын алтан үеийн хурдан холмор өнгөрсөн жил аймгийнхан бэрзэнгэл нааданд харагдаж жавхлан жаргад харагдсан юм одоо хурдан мөр өнөө жил жавхлан жаргад 7 дурдалсан. За хөтөлж уралдаад өсөн номергүй өгөдтэй хөрмөр айргийн тав дээр уршилж байгаа бол Хэнтэй аймгийн жаргалтаан сумын яаж Батмөнгийн хурдан бууралмор 6 дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харлаа. За харин хэдэн мөрнийх нь хөнгөн дээр бол одоо Улаанбаатар хотын Багны урдургийн уяаж Баттөржийн хурдан хөрмөр байна. Ахаад одоо харин 3 мөрнийх нь хөнгөн дээр Хэнтэй аймгийн Мэндэр сумын Гамболтын Босоо холмор байна. Тэр Хэнтийн Мэндрийн Гонгорын Хөрөл баатарын хурдан холмор мөн байна. Биндэрлүү одоо зарагдсан гэж дуулдаж
байсан. За мөн одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Мягмар доржийн хурдан буурдмаар ороод ирсэн үрчилж байгаа. За араас цагаан зэжнэтэй шаргамар Хинтээ аймгийн өлзий тусганы үеж Бат өлзий хурдан шаргамар орж ирлээ. Мөн одоо Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Ганбаатарын хурдан зоохромор байгаа. За цаадалт нь ахаад одоо захин улаан шаргалттай үгэдтэй хүрмөр ороод ирсэн бол араас одоо Халтраган хурдан шаргамар орж ирлээ. Өнгөрсөн жил бүрэнгийн урхан 70 жилийн ойд одоо ам хөзөн дурдсан тайжи хурд уралдаан түрүү магнаа дурдсан юм одоо хурдмор байгаа. За арын хэдэнбэрнийхэн өнгөн дээр Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын Сүх болтын хурдан хэрмөр ороод ирсэн үршилж байгаа. Хинтээ аймгийн мөрөн сумын уяаж оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан хонгор мөрнөөс одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан хүрмөр бол одоо Хинтээ аймгийн өлзий тусганы уяаж Адиа төмрийн хурдан хүрмөр нэг 10 гарнадаар үршилж байгааг үзэгчтэй ахын харлаа. За хурамс тэнгэр хур хайрлж гисэн хурдан хөлгийн туурайнд өргөнтэй үнэн уйхантай наадам бол одоо хааны өндөр давуунд инхүү зохион байгуулагдаж байна. За битүүн өмнөтэй 16 номертой хонгор халдсамөр бол одоо Хинтээ аймгийн мөрөн сумын Даваадоржийн хурдан хонгор халдсамөр. За цаан талд нь Улаанбаатарын уяаж Баасан дэшийн хурдан хулмар гараад ирсэн үршилж байгаа гарсан цагаасаа эхэлж хөдөлж уралдсан Ачралын хурдан 97 номертой марцсан хэрмэр ногоон зэжнэтэй энэ төмөрний 3 дээр үршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. За ахаад одоо арын 3 мөрний наадалтан сайхан шаргамар гараад ирсэн бол Хинтээ аймгийн галшир сумын цагаан жилууны хурдан өрөмөр хамгийн цааталд нь битүүн өмнөтэй одоо урьшлаад байгааг үзэгчтэй ахын харлаа. За Ганбаатарын хурдан зоохормор одоо жоохон үлдсэн. За тэр хамгийн цаатлын битүүн өмнөтэй сайхан хүрмөр бол одоо Хинтээ аймгийн гал ширсмын цагаан жулууны хурдан хүрмөр одоо энэ төмөрнийхөө өнгөн дээр гарч ирж огшоог байна. За мөн одоо Хинтээ аймгийн мөрөн сумын яаж оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан хонгормор. За халдсан мөрөн одоо үзүүр дүүхэн гараа ядсан байгаа. Энэ дундад одоо тодулаан ширвцтай өгөхөдөө сайхан зэрвэлсэн хулмар урьшлаад байгаа. Улаанбаатар хотын уяаж Баасан дэшийн хурдан хулмар юм байгаа юм. За өнгөн дээр нь бол одоо Хинтээ аймгийн өлзий тусганы уяаж Адиа төмрийн хөрөнгө гэдэг мөр одоо гарч ирсэн. Өнөөдрийн хөрс ингэл наадам аргагүй одоо олон газраас хуржуулсан. Үнэхээр үзүүштэйхэн сайхан наадам зохион байгуулагдж байгаа юм байна. За хөдөлж уралдаад өссөн Улаанбаатар хотын Багнуур дургийн уяаж Баттөржийн хурдан хүрмөр бол одоо жоохон ойшооллоо. Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын уяаж Сүх болтын хурдан хэрмэр энэ одоо гараад ирсэн. За дэлгэр хаан нутаг бол одоо Монгол улсын манлай байж бүхэн сүрэн хорын унган нутаг гэдгээр нь үзэгчтэй охин бол одоо хандахгүй сайн мэднэ. За энэ нутгаас бол одоо Монгол төрийн хөрс ингэл наадмын бас олон хайрыг төрөө доторсон байдаг. Энэ дэлгэцний харагдаж байгаа хүрмөр. За Улаанбаатар хотын Багнуур дургийн аймгийн алдарт бие Сэргэлэн баатарын хурдан хүрмөр орж иржээ. За Сэргэлэн баатар алдартын хурдан хүрмөр өнөөдрийн наадамд нэгэн одоо хойгоноос эрчтэйхэн дуулсан байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа хүрмөр за ахяанд одоо сайхан хүрмөр гараад ирсэн байгаа. За түүнийх нь өнгөн дээр бол одоо цагаан зэжнэтэй шаргамар Хинтээ аймгийн өлзөсний Бат өлзий хурдан шаргамар одоо гараад ирсэн үршилж байгааг үзэгчтэй ахын харлаа. За одоо үржлээд өнгөнийхөө мөрдүүдийг сайхан харуулахад Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Түмэн олондоо занхан хэмээн алдарсан Халтраган уужруулж байгаа Хинтээ аймгийн Баян утга сумын Бат өлзий хурдан шаргамар гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил олон ном нааданд харагдаж төрүүлсэн Хинтээ аймгийн Мэндэр сумын уяаж Хам болтын хурдан босоо хулмар одоо гарч ирсэн байна. Түрүүнд одоо амцгаа хулмарын дархин дурлаж байгаад үлдсэн бол араас одоо босоо хулмарын залгасан байна. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Батмөнхийн хурдан хээр бууралмар бол одоо энэ хэдэн мөрнийхөө одоо дунд талд нь урьшлаад байгааг үзэгчтэй ахын харж байгаа. Энэ одоо үзүүрийн хоёр мөрнийхэн наадад Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Мягмар доржийн хурдан бууралмар орж ирсэн. За Мягмар доржийн бууралмар бол одоо таригдлага их сайхантай. За бас л одоо тун аврагд уухан мөрдөө. За Гамбалтын босоо хулмар Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Мөнхий одоо хурдан бууралмар хоёр харагдаад өнгөрсөн бол энэ хоёр мөрнийхөө өнгөн дээр Хинтээ аймгийн мөрөн сумын уяаж оюун эрдэнэ Ямгалан баатарын хурдан зээр талцмар гарч ирлээ. Өнгөрсөн жил Батчирээ Тэмүсийн уралдаанд харагдаад Сэцэн ханы урд уралдаанд яг энэ дуун дээр одоо эрэгдэж өсөн юм одоо хурдан мөрөөгөө Хинтээ аймгийн мөрөн сумын Баяр Жаргалын хоногн одоо өнөө жил одоо хооны нааданд хоёр харагдаад Батнургийн Зогсын хөлгийн нааданд одоо 8 турталчаад ирсэн юм одоо хурдан мөр байгаа. За одоо үржлээд өнгөнийхөө мөрдүүдийг сайхан харуулахад гарсан цагаасаа эхэлж одоо сайхан дарханд дурлсан Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын яаж хас эрдэнэ хурдан хэрмэр үзүүрийн 3 мөрнөөс одоо жаахан үлдсэн гэмээр харагдаж байна. За өнгөн дээр бол одоо мөрөнгийн хонгормор гарч иржээ. Хинтээ аймгийн мөрөн сумын яаж дэмжиг зүрэнгийн инквери хурдан хонгормор өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. За ах トゥ хоёр алдартын хоёр хэрмэр хулмар хоёр нь одоо ард дээр нь дараатай байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сумын хугуул Түмэн олондоо бор хэмээн алдарсан Дэнсмагийн халтар агсны одоо хүүхдүүд болох аймгийн алдарт уяаж халтрын алтан хуйг халтрын аюушчуу нарын одоо ах トゥ нар уйж урдуулж байгаа. Элит мандал группийн хурдан хэрмэр ам хүзүүн дээр гараад ирсэн бол за Хинтээ аймгийн Батнуур сумын аймгийн алдарт бие Цэгмэдийн зөргийн хурдан хулмар аягийн 3 дээр одоо гараад ирсэн. За зөрг алдартын хулмарыг бол одоо өнгөрсөн жил Хинтээ аймгийн Баяр Цэнгэл нааданд аяр гэсэн жавхлан жиргийн хурд уралдаанд аяр гэсэн гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн мэдэж байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Хинтээ аймгийн мөрөн сумын Санжид мөлмийн алтан хүүгийн уйж урдуулж байгаа. Хинтээ аймгийн мөрөн сумын яа дэмжиг зүрэнгийн инквери хурдан хонгормор бол одоо ер нь үүдэн омроо ирээдээ гарч ирээ хөдөллөө. За бас л одоо ер нь цай оммор өнгөтэй болоо явчих чинь вэ. Түүний ард тал дээр нь Хинтээ аймгийн Баян утга сумын аймгийн алдарт яаж
галтрын аюулчгүй үеж хөрлөж байгаа Хэнтэй аймгийн хэрлэн сумын элит мандал компани хурдан хэрмэр байгаа. За 3 дээр бол одоо өнөө жил Жавхлан жиргийн хурд уралдаанд одоо дурдсан Монгол улсын ургамалчин аймгийн алдар туяаж галтрын алтан хуйгийн хурдан хулмөр одоо гараад ирсэн. За энэ бол одоо Хэнтэй аймгийн гарч ирсэн сумын Шагдар сүрэнгийн эрдэнэ улсын хөнгөн адуу. За соёолын үрэ Хэнтэй аймгийн барьц ингээд наадан түрүү мөгнө дурдж байсан. Өнгөрсөн жил Жавхлан жиргээ дайрагдаа Хэнтэй аймагт дайрагдсан. Өнөө жил Жавхлан жиргийн хурд уралдаанд 7 дурдсан юм одоо довтой хурдан адуу байгаа. За элит мандал компани хэрмэр бас л одоо орон нутагт олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдмороо өнөө жил одоо цосын хөлгийн 5 жилийн Батнормын хөхүүрийн нал очиж одоо хөтөлж уралцаар байгаа айр гарахнаар хурдасан давхар үе нэмэр аргагүй одоо тэнцэж уралдах нэ. За өнгөн дээрэн бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын хурдан мөрмөртэй Санжид мулмын алтан хүүгийн уйж хурдлуулж байгаа Хэнтэй аймгийн мөрөн сумын Дэмжиг сүрэнгийн инквери хурдан хонгормор одоо гараад ирсэн уршааж байгаа. За хонгормор бол одоо битүү шөхөмөр юм гэсэндээ өнөөдрийн нааданд аргагүй одоо галтайхан уралдааны гаргаж байна. За үзүүрийн гурван мөрний хооронд чинь үнэнхүү бас одоо үзүүштэйхэн сайхан уралдаан гарах нэ. За 3-ын хулмөр бол одоо Хэнтэй аймгийн барьц ингээл нааданд нэг төрүүлд нэг харагдсан Жавхлан жиргад нэг харагдсан ийм одоо довтой хатуу байгаа. За ам хөзүүн дээр яваад Хэнтэй аймгийн хэрлэн сумын элит мандал компани хурдан хэрмэр бол одоо орон нутагтаа бас олон харигдад дөрүүлж гисэн ийм одоо довтой хурдан хатуу. За өнгөний хонгормор бол одоо зөргөн дээр байгаа битүү шихүү ийм одоо хурдан мөр юм байлаа. За ингээд Хэнтэй аймгийн жиргалтаан сумын нутага Баян Эрдэнэ хогийн Эрдэнэ хайрхан уулын дахлагыг хөрсөн ингээд наатам Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдар туяа Чагнаа дурчин мэлэг баатрын алдар туяа цолны медалаг барьсан ингээд наатмын их насны мөрдийн уралдааны үзүүрийн гурван мөрийг одоо үзэгчтэй охиндоо харуулж байгаа. Хэнтэй аймгийн мөрөн сумын Дэмжиг сүрэнгийн инквери хурдан хонгормор нь өнгөн дээрэн одоо хөтөлсөн авираа яваад байгаа. За мөрөн сумаас бол одоо олон сайн их насны мөр одоо дөрөн гарч ардын дэрийг хөрсөн ингээд наатмын алтан жолоо өргүүлсэн гэдгийг үзэгчтэй охин сайн мэднэ. За 2016 онд дөрүүлсэн Бадрлын инкваторын хонгор халдсан мөр байна. 15 онд дөрөв магнад урдалсан Бодмын буйн нөмхий хэр халдсан мөр байна. Бүгд бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын өнөкөн адуунууд. За богдын хэр халдаг мөр бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын хэрэг өхлийн ард төрсэн ийм одоо унгаа гэж түүхэнд бол одоо тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Ингээд бодохоор Хэнтэй аймгийн мөрөн сум бол одоо яахан аргагүй их ордны үлгийн нутаг. За үзүүрийн гурван мөр ер нь одоо тартай байгаа адуунууд байна. Гурав дээр бол одоо Монгол улсын ургамалчин аймгийн алдар туяаж галтрын алтан хуйгийн хурдан хулмөр. За хонгорморны зөв талаар нь дуулаад элит мандал компани хэрмэр одоо орж ирлээ. Өнгөн дээрэн гарч ирсэн. За ингээд аймгийн алдар туяаж Чагнаа дурчин мэлэг баатрын алдар туяаж цолны медалаг барьсан ингээд наадмын хурдан их насны мөр бараанд орж ирэхэд Сүхбаатар аймгийн уул уян сумын хөгөөл Хэнтэй аймгийн Баян утаг сумын харьяат улсын ургамалчин аймгийн алдар туяаж халтрын алтан хуйгийн хурдан хулмөр түрүүлэн гэж томголтыг өсгөж тодмогноо торгон жолоо өргүүллээ. За арийнхаа өнгөнийхөө хоёр мөрөөр одоо яг сайхан салхи хаглуулсаар угаад үзүүр дээрээ дайрсан байна. За ам хүзүүнд элит мандал компани хурдан хэрмөр зөв талд нь орж одоо ам хүзүүнд өргөдлөө. Хэнтэй аймгийн мөрөн сумын яаж инквери хурдан хонгормор хөтөлсөөр угаад өнөөдөр ихэр ингээд нааданд айргийн урав турталлаа. За үзүүрийн гурван мөр бол одоо нэлээд зэрэгхэн болсон байгаа. За дөрөв дээр бол одоо Хэнтэй аймгийн мөрөн сумын яаж хас эрдний хурдан хэрмэр орж ирж байгаа. За өнгөрсөн жил яг энэ дуун дээр Сэцэн ханы хурд уралдаанд айрагдаж байсан Хэнтэй аймгийн мөрөн сумын оюун эрдний амгалан баатарын хурдан халдсан мөр зөв талаар нь орж ирж байна. Очирэтийн бүсийн уралдаанд мөн одоо айрагдсан юм одоо довтой хурдан адуу. За ингээд айргийн дөрөвд Хэнтэй аймгийн мөрөн сумын яаж оюун эрдний амгалан баатарын хурдан халдсан мөр хурдлаа. Айргийн давд Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын хас эрдний хурдан хэрмөр зосын хөлөг галын 5 жилийн амбар зингэл наатан төрүүлчээд ирсэн бол өнөөдөр давхар уягаар айргийн давд урдаллаа. Өнгөрсөн жил Хэнтэй аймгийн 95 жилийн тархин зайхан уралдаад байсан өмнө дэлгэр сумын Мягмар дорчийн хурдан бууралмөр 6 турдаллаа. Энэ бууралмөр бас одоо үнэнхүү хурдан мөрдөө өмнө дэлгэрийн бас л одоо өмнөө өрдөг сайн их насны мөрдүүдийн нэг юм бол энэ одоо оюун эрдний Мягмар дорчийн одоо хурдан бууралмөр байгаа. За 7 одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын аймгийн алдар туяаж Гамболтын хурдан босоо хулмөр орж ирж байна. Энэ Хэнтэй аймгийн Баян овоо сумын Гонгорын хөрөл баатны хол гэж өнгөрсөн жил Бэндрийн хаврын наатанд очиж айрагдаж ирсэн тэр хулмөр бол одоо мөн байна. За занхан халтруугаа хөөж урдуулдаг Батултын хурдан жаргамөр. За мөн одоо Батултын хурдан жаргамөр өлзий тусганы ажид өмрийн хурдан хөрмөр Багнуурын Сэргэлэн баатын хөрмөрдүүд нэлээд дээгүрхэн орлоо. Өнөөдөр наадам зохион байгуулалттай маш сайхан наадам болж байна. Нар хүрдэгшэрсэн. Сайхан наадам. Мөр маань жаргалтын даам дээр сайхан төрүүлээ. Маш их баяртай байна. Энэ Жавхлан шаргат олоод ороод тэгээд ирж байгаа юм. За жаргалтааныхандаа ирж байгаа 19 онд бүгд морин хурдан уяа хөнгөн сайн бухам байцгаарай гэж өрөөй дөө. Тий, уржны ирд соёлын төрүүлж, хязгаарлан төрүүлж гэсэн жил ирж их мороо төрүүлээ баяртай байна. Өөжтэй сайхан байна. За би Сүхбаатар аймгийн уул уян сумын уул Хэнтэй аймгийн Баян утаг сумын харьяат аймгийн алдарт явж халтрын аюулч тоглож байна. Морины удам өгсөн. За миний энэ хэрмэр манай Баян утаг сумын хүрлээ гэдэг онгаа доо. Манай элит мандал компани захирал тэдний мороо. За урд өмнөх нь. За урд өмнөх нь 2 төрөө 1 аригтай баг жижиг наадмуудад.
Энэ жилийн 2 туяа. Би Хинтээ аймгийн Мөрөн сумын 1-р иргэдийн Санжитны алтан хүүгдэг. Миний морин ажиман мөр Мөрөн сумын Дэмжиг сүрэнгийн энхүү гэдэг хүний унгаан адуу битүүмөр энэ жил 9 настай 2 дахь уралдаандаа нэг ихнийхт намаа үзүүлээд аваад сая энэ 3 аймгийн алдартай наадамд 3 торлоо. Тэгээд энэ 3 сайхан аймгийн алдарт болж байгаа энэ улсуудаа морин хурд 9 морин хурдан улсын алдарт үед цолон төрхийг л ерөөдөө сайхан наадам сайхан боллоо. Шороо тоос байхгүй. Би хоёр эрдэнэ Амгаланбаатар гэж хэлж байна. Сая нэг уралчаад Батнорт нэг 8-д орчоод урд нэг 2 овоонд таарч ирсэн. Мөрөн хязаалангасаа хойш хурдлаад нодлон цэцэн хаанд энэ ирд бас дөрөвд орж ирсэн. Найз нэг баяр жаргал гэж хүний амгаа одоо. Тиймэрхүү тэ амжилт нь 10-д орчих юм уу том жижиг наадад. Энэ жил 4 уралч. 4 давхар уяагаар. 2 аригт 1-8-д орчоод энэ жил. Сая дөрвөлж зав эртээ. За Хинтээ аймгийн Өмнөд Үлгэр сумын алдарт байж Баатар сэргийн баяр хөж юм байна. За морины удам мөчл Хинтээ аймгийн Мөрөн сум. Доржгоо гэдэг хүний дүү Жанчуу гэдэг хүн. Манай найз Цагбаатарын хас эрдэнэ гэдэг хүнд шүдлүүрөө атар зөгжсөн. Одоо 9 настай мөр байгаа. Энэ жил сумандаа нэг аваан төрүүч сая Батнорын Зосын улаг галын 5 жилийн төрүүчэд ирсэн. 3 давхар уй гараал явчихсан. Одоо хаана вэ? Одоо тэгээд зуныхаа уянд л орох бах та ингээд. Хурдан фестивалд аврагсан залтungуудыг сүнөө талаар нангар дэндвэл тэдэвэнгарт аан шүрэн ачин өдрөн аяалж жагаад ажмаа хурдан сэтэн зандаарас надруу шугун сагуулж ангийн зэглээнэд хүннийх нэгэн дахантай хин жаахан хүүхэнтэй намын тасагсан зодон намнастай үртиг хоёрдод нарнатын цогтож байгаа нэ хурдан үлгүүдийг эндэрдэл ангийн үлдэл хинтэн гүмэтмэр сүмэн яаж ангийн үлдэл туяаж алтан үлгүүд хинтэн гүмэтмэр сүмэн яаж ангийн үлдэл туяаж аюушчуугээр хинтэн гүмэрэн сүмэн көри хонгор мөрөн сүмэн Амгаланбаатарын зордолцсон хинтэн гүмэтмэр сүмэн яаж хасагдныгээр Сахан жихаас хэмжүүлэн төгөргөрхөн нэгтэйгэр гүлдүүлэн шишиг сахан дэдэл сэгсэл зоодон шинэн сахан зоодын сэмбэл зоодон ирчээтрүүн хүлээгэр зоодон нэцэн хингээ баяр зоодон Оодын мөкшиг цаадэрсэн мөстийг өкшиг зэрзээрсэн хангаа мөкшиг хараадэрсэн хөрсөн гэмшиг шуугадэрсэн ханишгаа нэг хоёр тэнгэл наадамын татварнаа тархан ядлаа баярын мөрнөө түтэр хурдан За ийхүү Хинтээ аймгийн Жаргалтан сумнаа зохион байгуулагдаж буй Баян Эрдэнэ хөгийн нутаг Эрдэнэ хайрханы таглагаа Эрдэнэ хөлөг галын аймгийн алдарт бие Чагнаа Дүржин Бэлэг Баатарын алдарт бие цолны медаль баяр сангад наадам зориулсан их насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан Төмөн Экодийн алдарт цолыг дуудаж шагналыг ард тулан хөгж байр үргэлж бэлэн болжээ. За түрүү мөгнөд хурдалсан улсын ураг малчин аймгийн алдарт бие Халтын алтан үеийн хурдан хулмарны байшагандаг Эрдэнэ хөлөг галын аймгийн алдарт бие Чагнаа Дүржин Бэлэг Баатарыг ард тулан хөгж байр үргэлж байгаа бол за эргийн тав хурдалсан Хинтээ аймгийн Өмнөд Үлгэр сумын яаж хас эрдэнэ хурдан хэрмэрний байшаанд ийгээд за энэ өдөр бас одоо аймгийн алдарт бие цолныхоо медалийг Төмөн олонтойгоо хаваалцаж буй Эрдэнэ хөлөг галын аймгийн алдарт бие Энкүрийн ууган бэлэг артуулан өгж байр үргэж байна. За энэ өдрийн бэр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны түрүү мөгнаагаар Хинтээ аймгийн Баян утаг сумын улсын ураг малчин аймгийн алдарт бие Халтын алтан үеийн хурдан хулмар тодорсон бол Хинтээ аймгийн Хэрлэн сумын элит мандал компани хурдан хайрмар ам хүзүүн хурдалж Хинтээ аймгийн Мөрөн сумын Дэмжиг сүрэнгийн Энкүрийн хонгормор айргийн 3 Мөрөн сумын оюун эрдэнэ Амгаланбаатарын хурдан зэр талцсанмар айргийн 4 хурдалж Хинтээ аймгийн Өмнөд Үлгэр сумын хас эрдэнэ хурдан хайрмар айргийн дав тус хурдлан уйсан эцэн унсан гүгэд наадамчин олноо байсагалаа ам хүзүүн хурдалсан мөрний шагналыг Эрдэнэ хөлөг галын тэргүү нийслэлийн алдарт бие Санжаагийн дөр дөртөг мөн одоо гарт улан хөгж баригдсан байна. За түрүү мөрийг бол одоо бидний нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг их хурд брендийн төмөр хөлгээр ийхүү одоо шагнаж урамшуулсан байна. За ингээд их насны мөрдийн уралдаанд түрүүлж баригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг одоо шагналыг гарт улан хөгж баригдлаа.
өмнөх entertainment үзүүлж байна. Эрхэм үеэс та бүхнийг Ирландоос төлөвлөгдсөн Karen Brand-ийн адууны нэмэлт тижэл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnal Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Мөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Style Sound гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөөр суулгахаас бас сэргийлсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоор зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхийн манаа. Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн Гэрэл пресс. Гэрэлт нарны дуя илч дулаамаа хайрлах нь зогсолтгүй мөнхөр үйлчлэхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах ихгүй өрнөдөглөө. Монгол нутгийн хөрсөнд бүрэлдсэн энэ өнтөрдөн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө өвгийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрэл болон цацартай. Энэ жарны мэдэн байгуулалт өмнө жилийн галголт. Таван долгоо хувьцаат компани. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулав. Хэнтэн ангийн Жаргалтан сумнаас зохион байгуулагдаж буй Жаргалтан сумын Баян Эрдэнэгийн нутаг Эрдэнэ хайрхны даглагыг хөрсөн Тэнгэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаан шанц шалгах хөдөлгөөд гарааны зурхаар хөдөлсөн. За энэ өдрийн Тэнгэл наадмын хурдан соёлынгийн уралдааныг Эрдэнэ хөлөг гадын ангийн алдар туяач Энкүрийн ууган бэлэг алдар туяач цодныхоо медалгад зориулсан ивент дэвтэн зохион байгуулж байгаа гэдгийг үдэгчтэй охиндаа дуулгая. За ингээд Хэнтэн ангийн Жаргалтан сумын Баян Эрдэнэгийн нутаг Эрдэнэ хайрхны даглага Эрдэнэ хөлөг гадын ангийн алдар туяач Энкүрийн ууган бэлгийн алдар туяач цодны медалгад зориулсан хурдан соёлын насны мөртийн уралдаанд газар газараа цугларсан төчгөрийн хурдан шандас түмэн нөхөд алтан доосон өргөж хөлгийн шандас шалгахаар ийхүү гарааны зурхаар хөдөлсөн байгаа
байгааг үзэгч та бүхэн дэлгэн харлаа. За ингээд хурдан соёлын насны мөртийн уралдаан шанд шилэг хурдан өмнө нөхөд төхөөрөмжөндөө бол одоо гүйцэл сайхан хүрэж байна. За жаргалтай нутгийн зонголон бол одоо наадмыг үнэхээр өргөн дэлгэр сайхан зохион байгуулдаг. Өнгөрсөн жил аймгийнхаа Сэцэн ханы хурд уралдааныг нутгийнхаа даван дээр амжилттай сайхан зохион байгуулсан бол өнгөрсөн жил сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн ам барьцангад наадам гэж өргөн дэлгэр сайхан наадмыг бас одоо тэмдэглэн өнгөрүүлсэн. За өнөө жил инхүү Эрдэнэ хөлөг гадын ангийн алдар төвөө Чигнаа дөрчин бэлэг Баатар болон Энхүүрийн ууган бэлэг нарын алдар төвөө цолны медалаг барьцангад наадам инхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан соёлын насны мөрт гарааныхаа 6-аас эрэгхэд бэлэн болжээ. За аймгийн алдар төвөө Энхүүрийн ууган бэлгийн хувьд бол одоо өмнөгөө аймгийн Мандлоо сумын уугууд хүн байгаа. За хоржидоо Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэ өгийн нутаг Эрдэнэ хайрхны даглаг ихвэр зангад наадам болон Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдар төвөө Энхүүрийн ууган бэлгийн алдар төвөө цолны медалгад зориулсан хурдан соёлын насны мөр гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Эрдэнэ сүхийн хурдан хайлан үрэн хамгийн наадалтанд гараад ирсэн бол Буруу Далдан Сүхбаатар аймгийн Дүмэн цогц сумын Гомсронгийн Эрдэнэ баатарын хурдан хайлан үрээ усалтаа гарч ирсэн байгаа харагдлаа. Ногоон зэжнэтэй засмалтай сайхан шарга үрээ гараад ирсэн Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн Эрдэнэ очрын хурдан шарга үрээ байна. Хурдан соёлын насны мөртийн уралдааныг хошуулдаж байгаа бараан зэжнэтэй жижигхэн азарган хонгороо бол Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Адиагийн хурдан хонгороо мөн одоо гарч ирсэн уршиллаа. За өнгөн дээр нь одоо ягаан зэжнэтэй сэрвэлсэн сайхан зэрэг талсан үрээ гарч ирсэн Хинтээ аймгийн өлтөй тусганы аймгийн алдар төвөөж инхтрийн хурдан зэрэг талсан үрээ өнөөдрийг хөрцөнгөл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдааныг хөтөлж эхэллээ. За ам хөтөрөө бол одоо ногоон зэжнэтэй сайхан азарган саар дүрээ ороод ирсэн Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын аймгийн алдар төвөөж Цэгмэдийн хад баатарын хурдан саар дүрээ байна. Арын хэдэн үрээнийх нь наадалтан сайхан азарган бороо одоо гараад ирсэн Төв аймгийн Мөнгөн мөрт сумын Энхүүрийн хурдан бороо байна. За энэ дундад одоо саарал зэжнэтэй сайхан цавьдрүрээ бас одоо гараад ирсэн Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан цавьдрүрээ мөн одоо гарч ирсэн уршилж байгаа Сүхбаатар аймгийн Дүмэн цогц сумын Сүх хотын хурдан азарган хэрүрээ Цэнхэр хувцастай үхэдтэй нэлээд одоо ширүүхэн өлтэй уршиллаа. За энэ хэдэн үрээний заадалт нь Новон хадаг хувцастай үхэдтэй хайлан үрээ уршилж байгаа Сүхбаатар аймгийн Дүмэн цогц сумын Гомсронгийн Эрдэнэ баатарын хайлан үгэж өнгөрсөн жил Хинтээ аймгийн 95 жилийн ам барьцангад нааданд аяргдэж байсан хурдан хайлан үрээ нэг 20 өдрийн багцаагаар гарч ирсэн байгаа харагдлаа. За ингээд Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэ өгийн нутаг Эрдэнэ хайрхны даглаг ихвэр зангад наадам зориулсан Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдар төвөөж Энхүүрийн ууган бэлгийн алдар төвөө цолны медалаг хоёр зангад наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан эргээд цуул бол одоо сайхан задарсан байгаа. Цэжнэтэй жижигхэн азархан хөрөн үрээ бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан хөрөн үрээ байна. За энэ хэдэн үрээний одоо өнгөн дээр сайхан борлог үрээ бол одоо гараад ирсэн Хинтээ аймгийн Зэкэр мандал сумын Бачргалын хурдан борлог үрээ гарч ирсэн байна. Битүү ногоон нэмнэтэй сайхан зээрдрээ гараад ирсэн Хинтээ аймгийн Галшир сумын Цагаан жолооны хурдан зээрдрээ гарч иржээ. За мөн одоо зээрдрээний өнгөн дээр цэжнэтэй улаан хувцастай үхэдтэй сайхан азарган шарга үрээ гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын аймгийн алдар төвөөж Энх Жаргалын хурдан шарга үрээ байна. Дааган насандаа Багнуур дүүргийн нааданд харагдаа шүтлэн үрээ Багнуур дүүргийн нааданд түрүү өмгнээ турталж байсан ийм одоо хурдан шарга үрээ хамгийн ард талд нь гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Хатан хөзөвчтэй сайхан хонгор үрээ гараад ирсэн Хинтээ аймгийн Төв аймгийн Мөнгөн мөрт сумын үеаж ган зүргийн хурдан хонгор үрээ одоо гарч ирсэн уршилж байгаа. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Адиагийн хурдан хонгор үрээ хөтөлж байгаа одоо жоохон хойшлоо. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо Цэнхэр хувцастай үхэдтэй хээр үрээ гараад ирсэн хэдхэн өнгийн өмнө цаан ширээ хөлийн даглаг ихвэр зангад нааданд аяргийн дөрөв дурдсан Сүхбаатар аймгийн Дүмэн цогц сумын сумын алдар төвөөж Батөржин Сүх хотын хурдан хээр үрээ гарч ирлээ. Түүний ард тал дээр цагаан усан намгатай Цэнхэр зэжнэтэй сайхан зээрдрээ гараад ирсэн байгаа. Төв аймгийн Арга ус сумын аймгийн алдар төвөө Шууран Инкотын хурдан зээрдрээ гарч ирсэн байна. За тархинд гарч ирж байсан 58 номертэй азархан сайхан хайлан үрээ бол одоо энэ дунд талд уршилж байгаа үзэгчтэй хахан харж байна. Мөнгөн мөртийн амзургийн хурдан хонгороо 49 номертэй мөрдсөн байгаа. Энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Хинтээ аймгийн Жаргалтаан сумын аймгийн алдар төвөөж Энхүүрийн хурдан азархан шарга үрээ. За энэ дунд талд ахаад одоо сайхан азархан шарга үрээ гараад ирсэн Өмнө дэлгэр сумын Эрдэнэ цогтын шарга Жаргалтааны урт хоёрын шарга гэж одоо хоёр шарга үрээ мөрдсөн доо тэр хоёрын нэг нь байгаа. За наадалт нь цагаан зэжнэтэй сайхан морин хээр үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Гамбэрийн хурдан хээр үрээ. За дэлгэцний харагдаж байгаа сайхан азарган мөрөө бол одоо Төв аймгийн Мөнгөн мөрт сумын үеаж Энхүүрийн хурдан мөрөө гараад ирсэн. Магадгүй ус одоо Мөнгөн мөртийн үүлэн адууны өгшил орсон байж мэдхээр ийм одоо сайхан үрээ байна. За бор үрээ бол одоо тасарсан хоёр үрээний ард дээр 3 дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн хөр зингэл наадмын өнгөний хоёр үрээг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулхад Хинтээ аймгийн өлтөй тусганы аймгийн алдар төвөөж Энхтрийн хурдан дээр талсан үрээ гарч ирсэн. Бэгц өдрийн Энхтэр гэж мянган адуутай хүн байдаг да тэр одоо Энхтэр араа биш байгаа та. Унган адууныхын зөвлөлийн гүний онгорхоод нуман намгад
бололтой Монгол улсын хүчит аварга дархан аварга Бадманы Муугийн Батэрдний өргөн ах инктүр гэж одоо тэр жил мянган атууныхаа медалыг аймгийнхаа хойдсын хурдан мөртийн уралдаантай хамтдсан зохион байгуулж ирсэн инктүр гэдэг одоо яаж вэ? Тэгээд за ингээ Хинтээ аймгийн улсын эсхний аймгийн алдарт яаж инктүрийн хурдан зээг талцсан үрээ бол одоо өнгөн дээр Хинтээ аймгийн Цэгэрмэн тусмын аймгийн алдарт яаж Цэгмэтийн хад баатарын хурдан Азраган саарлуурын ам хөдөн дээр гарч иржээ. За энэ олон сайхан үрээнүүдээс Азраган үрээнүүд нь бас одоо өнгөндөн гарч ир төрж уралдаж байна. За өнгөн дөрөн бол одоо хөлжицсны аймгийн алдарт яаж инктүрийн хурдан алдсан үрээ гараад байсан бол Хинтээ аймгийн Цэгэрмэн тусмын аймгийн алдарт яаж Цэгмэтийн хад баатарын хурдан саарлуурын бол одоо ам хөдөн дээр гараад байсан уршилж байгаа. За хурдан соёлноос тиймэр дөнгөж эргээд л бас одоо зул сайхан задарсан байгаа. За одоо харын үрээнүүдийг харуулнаа. Төв аймгийн мөнгөн мөрцмийн инквери хурдан буруу бол одоо айргийн 3 дээр гараад байсан уршилж байгаа үзэгчтэй охин харж байна. За энэ өдөр бол одоо түмэн олонтойгоо аймгийн алдарт бие цотныхоо медаль баяр зангил наадмыг хуваалцаж буй аймгийн алдарт биеж инкверийн ууган бэлгийн хувьд Өмнөг аймгийн Мандлоо сумын хуугууд хүн байгаа. За Хинтээ аймгийн Жаргалдаан сумын Баян Эрдэнэгийн Ариад Эрдэнэ хөлөг галын аймгийн алдарт биеж. За сүүлийн үед бол одоо аймаг сум орнуудтай олон сайхан мөр айрагдаад төрүүлгэж өнөө жилийн инхөө шоронгохоо жилийн босгон дээр аймгийн алдарт бие чимээг эрхэм сайхан алдраар ингэрэ мэлаасаа. За энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь Жаргалдаан сумын аймгийн алдарт биеж инх жаргалын хурдан шарга үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь ягаан зэжнэтэй сайхан морин хэр үрээ бол Жаргалдаан сумын Чанцал Эрдэнэ хурдан хэр үрээ мөн одоо гараад ирсэн. Цэгмэтийн хад баатарын хурдан саард үрээ тэр цаашаа хадуурсан байгаа болтой байна да. За Төв аймгийн Сэргэлийн сумын яаж Дамдаржээгийн Сэтэн Сутмын хурдан зээг дүрээ ус одоо орж ирж байгаа харагдаж байна. Мөр дөргөнгүүд мэдэн одоо архан талд явж ирсэн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан Азраган хөрөнгөрөө ороод ирсэн. Ард тал дээр нь Хинтээ аймгийн Галжар сумын Цагаан жолооны хурдан зээг дүрээ ороод ирсэн байна. За ягаан зэжнэтэй Азраган хонгороо ахиад одоо 49 номертэй мөрцөн хонгороо ороод ирсэн байх юм. За 49 номертэй Мөнгөн мөртэй Ган зөргийн хонгор гэж үрээ одоо мордсон байгаа. 49 номер 2 одоо бүртгүүлжээ. Морин хонгороо Азраган хонгороо 2 одоо бүртгүүлсэн байна. За хамгийн ард талд нь Варан зэжнэтэй сайхан цавьдүрээр ороод ирсэн. Энэ бол одоо Улаанбаатар хотын багны урдургийн үеж Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан цавьдүрээр Сүхбаатар аймгийн Дүмэн зогсмын Сүхбатын өргөн адуу байгаа. За Мөнгөн мөртөд өнөө жил одоо 2 айрагдсан. Мөн одоо Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын нутаг тоонуудын дэлгэр баярцангад нааданд айрагдсан юм одоо хурдан үрээ байна. Өнгөрсөн жил Хинтээ аймгийн 95 жилийн амбэрцангад нааданд айрагдсан Гомсронгийн Эрдэнэ хотын хурдан халуун үрээ дээр цаатлаар орж ирлээ. Сүхбаатар аймгийн Уулын сумын Тандин зүрэн багшийн адууны эцэгтэй. За Сүхбаатар аймгийн Дүмэн зогсмын аймгийн алдарт яаж Өлзий утгын шин адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За яг энэ дуун дээр бол одоо дааган тусандан Жаргалдаан сумын ерөнхий боловсролын сургуулийн 80 жилийн ойд ирж айрагдж байсан ийм одоо хурдан адуу. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан Азраган зайрдраа энэ дэлгэцний харагдаж байгаа цагаан зайчнэтэй сайхан хэрвээ бол Хинтээ аймгийн Жаргалдаан сумын Ган баярын хурдан хэрвээ өнгөн дээр нь Төв аймгийн Сэргэлийн сумын уяаж Дамдаржээгийн Сэтэн Сутмын хурдан хөрөн үрээ гарч ирсэн. Сэтэн Сутмын гэдэг уяаж бол одоо 1990 онд аавынхаа хурдан хар таагыг унж ардын дэрийг хөр зингэл наатан төрүүлж байсан юм одоо түүхтэй. Аав нь бол одоо хурдан худмөрөө 91 оны улсын хөр зингэл наатанд бас одоо айрагдуулж байсан юм одоо удамтай сан уяачаа. За ингээд Сэтэн Сутмын хурдан хэрвээ энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр одоо сайхан гараад байсан бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын уяаж Сүхбаатарын хурдан хөрөн үрээ гараад ирсэн. Жаргалдаан сумын Ган баярын хурдан хэрвээ байгаа. Араас нь Багнуур дургийн уяаж Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан завьдүрээ. За мөн одоо Хинтээ аймгийн Галжар сумын Цагаан жолооны хурдан зээгдрээ гэсэн хэдэн эрчтэй хэн үрээ нээсэн бол энэ дэлгэцний харагдаж байгаа борлог үрээ бол одоо Хинтээ аймгийн Цэгэрмэн сумын Бачргалын хурдан борлог үрээ. За энэ өдөр одоо Түмэнтэйгийн алдар цалныхоо медаль баяр зангил наадмыг тэмдэглэж буй инкверийн ууган бэлэг гэдэг үе сайхан борлог мөртэй байлаа та. Өмнөг аймгийн Мандлоо болон Баян хонгор аймгийн Богд сумын 90 жилийн амбэр зангил нааданд тус өр одоо дөрүүлээд за тэр жил одоо яг энэ даван дээр Жаргалдаан сумынхаа морин спорт вэшнинг холбооны нэрмжил хааны хөлөг нааданд бол одоо холхон сайхан дөрүүлж байсан юм байгаа юм. За ингээд энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Төв аймгийн Сэргэлийн сумын уяа Сэтэн Сутмын одоо хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн хэвээрээ. За хамгийн цаатлаар одоо сэрэгдэн яваад байгаа сайхан халуун үрээ бол Сүхбаатар аймгийн Дүмэн зогсмын Гомсронгийн Эрдэнэ хотын хурдан халуун үрээ. За ер нь одоо том жижиг олон нааданд дөрүүлж харагдсан да. Дорн аймгийн Хөлбөмбөр Сүхбаатар аймгийн Түмэн зогсмонд 2 ч одоо дөрүүлсэн баг. Өнгөрсөн жил Хинтээ аймгийн 95 жилийн амбэр зангил нааданд айрагдсан. Өндөр хааны хурд уралдаанд мөн одоо айрагдж байсан. Дааган цагаас хойш ер нь одоо том жижиг олон уралдаанд айрагдаад дөрүүлсэн. Аргагүй одоо хурдан үрээтэй. За энэ нөгөө Төв аймгийн Мөнгөн мөрт сумын уяаж инквери хурдан буруу сая одоо харагдаад өнгөрсөн. За мөн одоо Хинтээ аймгийн Цэгэрмэн сумын аймгийн алдарт яаж Цэгмэтийн хад баатарын хурдан саарал бүрээ нэг буруу дишээгээ жоохон ханараад байгаа да. За ингээд хурдан соёлноос нэмэртийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн Арга сумын аймгийн алдарт яаж Шууран инкотын хурдан зээр дөрөв одоо гараад ирсэн байна. Цаа талтан сайхан Азраган хэрвээ урьшлаад байгаа Сүхбаатар аймгийн Дүмэн зогсмын сумын алдарт яаж Батөржин Сүхбатын хурдан хэрвээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Дүмэн зогсмын Гомсронгийн Эрдэнэ хотын унган адуу эцэг талдаан тэдний одоо халуун газар
цааныхын төл юм байлаа. За энэ хэрвээ бол өнөө жил одоо Жавхлан ширгийн хурд уралдаанд 12 дурдсан, Зан ширээ уулын техникийн зангал нааданд харагдсан, Мөнгөн хурд уралдаанд 7 дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. Мөн одоо дааган насандаа жаргал тааны ерөнхий боловсролын сургуулийн 80 жилийн ойд ирж Айргийн 3 дурдж байсан ийм одоо хурдан үрээ ам хүзүүн дээр гараад ирсэн бол Айргийн 3 дээр яваад шараг үрээ Улаанбаатар хотын баян зүрх дүүргийн Эрдэнэ очрын хурдан шараг үрээ байгаа. За дөрөв дээр бол одоо Хэнтэй аймгийн жаргал таан сумын Чанцал Эрдэнэ хурдан алдар үрээ, Айргийн нав дээр Хэнтэй аймгийн жаргал таан сумын аймгийн алдарт байж Инг чиргалын хурдан шараг үрээ гараад ирсэн бол за хөдөлж уралдаад байсан Үлдээ цэцгний аймгийн алдарт байж Ингэтрийн хурдан зэр талсан үрээ 7 дээр гараад ирсэн 6 дээр гарч ирсэн одоо уршилж байгаа юм байна. Өнгөн дээрээ Төв аймгийн арга улсмын аймгийн алдарт байж Шуурагийн Инкотын хурдан зэр төрөө одоо гараад ирсэн өнгөрсөн жил Багнуур дүүргийн бэр цангал таатанд ам хүзүүн дурдсан юм одоо хурдан үрээ. За Шуурагийн Инкот гэдэг үеж бас л одоо хурдан хурцуулдаг мөрдийг сайн үйдэг юм одоо залуухан үеж байдаг. Унган намгатай олон адуунаас одоо Төв аймгийн зүүн талын сумдаар бол одоо тогтмол сайхан ари дөрөнд хурдалдаг ийм одоо адуу сайтай аргагүй сайн уячаа. Өнөөдрийн энэ жаргалтаан сумын зохион байгуулагдаж буй Эрдэнэ архины даглаг аймгийн алдарт байж Инкуйрийн ууган бэлгийн алдарт дэвэд цолны медалга баяр цангал нааданд хурдан зэр төрийн өнгөн дээр гараад ирлээ. За Хэнтэй аймгийн Үлдээ цэцгний аймгийн алдарт байж Ингэтрийн хурдан зэр талсан үрээ хөтөлсөөр угаад өнөөдөр их цангал нааданд тахилтын даваа уруутгаад одоо 5 үрээний ар дээр гараад ирсэн байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа хэлэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн цогцом яаж Гомдронгийн Эрдэнэ хотын хурдан хэлэн үрээ аргагүй одоо зүүн талын завтай сайн их насны мөр гарч ирэндээ үнэнхүү хурдан адуу юм байгаа юм. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан зэр төрөө түүний ар тал дээр Багнуур дүүргийн Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан цавдөрөөс одоо гараад ирсэн өршөлж байгаа. За гадсан цагаас ахил сайхан дархан дурлсан Хэнтэй аймгийн Зэгэрмандал сумын аймгийн алдарт яа Цэгмэтийн хад баатарын хурдан саардураа жаахан одоо цаашаа хандраад байгаа. За уяа жаахан дутуу дуухан байгаа болоо да. Галшир сумын цагаан жилууны хурдан зээдрөө одоо энэ хэдэн үрээний өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн байна. Их насны мөртийн уралдаанд хүрэн мөрөөс одоо зарлуулж уралдаад байсан. За наадалт нь одоо цагаан зэжнээтэй сайхан хэрвээ Хэнтэй аймгийн жаргалтаан сумын яаж Гамбэрийн хурдан хэрвээ гарч ирсэн. За ингээд хурдан соёлын насны мөртийн уралдаан үнэнхүү ус одоо үзүүштэй ихэнх галтайхан сайхан уралдаан одоо болж байна. Ягаан зэжнээтэй 49 номертой мөрцөн хонгорын ус одоо гараад ирсэн байгаа. За 49 номер бүртгэл дээр ганцхан бүртгэгдсэн. За тэр нь бол одоо Мөнгөн мөртийн Инкуйрийн одоо хурдан ган зургийн хонгор гэж одоо бүртгүүлсэн байгаа. За гисэн хэдийж одоо 49 номертой 2 ч одоо хонгороо мартсан юм байна. За хамгийн ард талд нь бол одоо борлог үрээ урьдчилаад байгаа Хэнтэй аймгийн Зэгэрмандал сумын Бачиргалын хурдан борлог үрээ. Мөн одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Дамдаржаагийн Зэтэн сутмын зэр дүрээ. За энэ хоёр үрээний ард тал дээр нь Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан цавдөрөө гарч ирсэн. Хэр үрээнд дархан дурлаад байгаа Сүхбаатар аймгийн Түмэн цогцмын Батөржийн Сүхбатын хоногн адуу байгаа. За энэ зэр дүрээ бол одоо хэдэн хоногийн өмнө тоонуудын нааданд харагдаад ирсэн ийм одоо хурдан үрээ Мөнгөн мөртөө бас одоо 2 ч харагдсан гэсэн байхаа. За өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан хүрэн үрээ адраган хүрэн үрээ бол одоо гараад ирсэн өршөлж байгаа Сүхбаатар аймгийн Түмэн цогцмын сумын алдарт яваад Гомдронгийн Эрдэнэ хотын хурдан цагаан хэлэн үрээ. За ер нь одоо ойхон талаас сугууган дөөждөг үрээтэй. За энэ бол одоо үнэнхүү хурдан үрээ аргагүй одоо сайн их насны мөр гарч ирнэ. За мөн одоо жаргалтаан сумын Чанцал Эрдэнэ хурдан хэрвээ сая одоо харагдаад өнгөрсөн бол энэ дөрвөн үрээний хамгийн ард талд нь азраган сайхан шараг үрээ урьдчилаад байгаа. Дааган насандаа Багнуур дүүргийн нааданд харагдаад шүтлэн үрээ Багнуур түрүү мөнө дурдж байсан. Хэнтэй аймгийн жаргалтаан сумын аймгийн алдарт байж Инг чиргалын хурдан шараг үрээ 3 орж ирлээ. За азраган голдуу үрээнүүд нь өнгөн дээр оролдоод авах юм да. Өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн арга улсмын аймгийн алдарт байж Шуурагийн Инкотын хурдан дээр дүрээ. Ам хүзүүн Сүхбаатар аймгийн Түмэн цогцмын сумын алдарт байж Батөржийн Сүхбатын хурдан хэр үрээ бол одоо гараад ирсэн. За энэ бол одоо эцэг талдаа Сүхбаатар аймгийн Түмэн цогцмын Гомсрөнгийн Эрдэнэ хотын халиун азрагны өгшөлтэй, их талдаа Сүхбаатар аймгийн Халдан сумын өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ даван дээр дааган насандаа бас жаргал тааны сургуулийн 80 жилийн ойд ирж одоо аяр идэж байсан. За мөн одоо энэ Гомсрөнгийн Эрдэнэ хотын хурдан халиун үрээ даагандаа бас одоо яг энэ даван дээр жаргал тааны сургуулийн ойдоос одоо аяр идэж байсан юм одоо хурдан үрээ 4 дээр ороод ирсэн байна. За ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн жаргалтаан сумын Чанцал Эрдэнэ хурдан халтар үрээ одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За цаатлын хоёр үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан хүрэн үрээ мөн одоо Багнуур дүүргийн Эрдэнэ хотын цавдар үрээнүүд орж ирсэн бол Төв аймгийн Сэргэлэн сумын Дамдаржаагийн Зэтэн сутмын хурдан зэрдрээ 12 үрээнийх нь өнгөн дээр түүний ард тал дээр сайхан борлог үрээ урьдчилаад байгаа. Энэ бол одоо Хэнтэй аймгийн Зэгэрмандал сумын яаж Бачиргалын хурдан борлог үрээ. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдаан бол одоо тахилтын даваагаан бол одоо өгсөж байгаа турган мөчийг үзэгчтэй авсан харж байгаа. Энэ жижигхэн зэрдрээ үнэнхүү бас одоо яваачхан адуу байна да. Их л одоо хойноос дуулсан азраган зэрдрээ тархины 5 үрээний ард дээр гараад ирсэн байгаа. За азраган ширэг үрээ бол одоо Хэнтэй аймгийн жаргалтаан сумын аймгийн алдарт байж Инг чиргалын хурдан ширэг үрээ. За түүний ард талд Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За Хэнтэй аймгийн жаргалтаан сум гэдэг бол одоо яахан аргагүй эртээр үеэсэн бас одоо хурдан хурцуулаг мөрдөөрөө алдартай ийм одоо сайхан одоо гэдгийг үзэгчтэй авах хүн бол одоо дуулгасан байгаа. За энэ нутгийн унган адуу Авдал улсын дөржи хурдан хэр дааг 1959 улсын хөр цэнгэл наадан түрүү мөнгөд хурдалж байлаа.
За сүүнэн гомбын хунаган хурдан хөрөн газраа Эрдэнэ сумын Монгол улсын мандаа сандлын гисрванд очиж за үр төлөвүүд нь бол одоо аргагүй ардын дэрийг үрцэнгэл наадмыг нэгэн үеэс одоо ноёлж уралдаж байсан. За мөн одоо сүүнэн гомбын хунаган хурдан хөрөн газраа Эрдэнэ сумын Багаагийн Александрын хөрөн гэж улсын үрцэнгэл наадманд хоёр харагдсан Эрдэнийн хөрөн гэдэг адуу бол одоо дээд талаараа Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын хунаган адуунууд За энэ дэлгэцний харагдаж байгаа хүрэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын үе Сүхбаатарын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За борлог үрээ бас одоо гараад ирсэн Хэнтэй аймгийн Зэггэрмандал сумын Бачргалын хурдан борлог үрээ байгаа. За аймгийн алдар төвөө Чагнаад өрчин бэлэг Баатар болон аймгийн алдар төвөө Инквилийн ууган бэлэг нарын алдар төвөө цолны Медалаг баяр зангал наадам Хэнтэй аймгийн Жаргалтаан суманд ийхүү одоо өргөн дэлгээс ахын зохион байгуулагдаж байна. За нэг галын нэг уяаны одоо ах トゥ хоёр уяаж өнөөдөр ийхүү одоо түмэн болонтойгоо алдар төвөө цолныхоо Медалаг баяр зангал наадмыг өргөн дэлгээс ахын нэмдэглэж байна. За хурдан борлог мөрөө ах トゥ хоёр бас одоо өмнө аймгийн Мандалаа сумын 80 90 жилийн ой төрүүлгээд Баян хонгорын богдын 90 жилийн ой мөн одоо дөрөв мөрөд хурлуулж байна. Өнгөрсөн жил Сэлэн аймгийн одоо Марав хараа юу одоо Баянгол нутагт очиж одоо аймгийнх нь бүсийн уралдаанд олон сайхан айраг төрөв өрцний дэрвцээ өмнө аймгийнхан Бэрсэнгэл наадмын Эрдэнэ зугнасны мөртийн уралдаанд 3 даагуус одоо төрүүлж харагдуулсан гээд ер нь одоо сүүлийн үед аймаг сум орнуудтай тогтмол сайхан амжилттай наадаж байгаа ийм одоо ах トゥ хоёр уяаж энэ өдөр түмэн голтонтойгоо алдар төвөө цолныхоо Медалаг баяр зангал наадмыг өргөн дэлгэр сайхан нэмдэглэж байна. Соёлын насны мөртийн уралдааныг бол Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар төвөө Энквилийн ууган бэлэг ивэнтэд зохион байгуулж байгаа. За энэ гурван үрээнийхээ хөнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхган сумын Сүхбаатарын хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Хэнтэй аймгийн Зэггэрмандал сумын Бачргалын хурдан борлог үрээ түүний ард тал дээр одоо гараад ирсэн байгаа. Ахиад одоо борлог үрээний ард тал дээр Жаргалтаан сумын аймгийн алдар төвөөж Инх Жаргалын хурдан Шар халдсан үрээ одоо гарч ирсэн. За даан шүтэндээ Багнуур дүүргийн баяр зангал наадам нэг дөрүүл нэг харагдсан ийм одоо довтой хурдан адуу байгаа. За мөн одоо Төв аймгийн Сэргэлэн сумын үе Дамдаржаагийн Зэдэн судмын хурдан зээрдрээ бол одоо арын 2 үрээнийх нь хөнгөн дээр байгаа. За түүний ард тал дээр Чамцал Эрдэнэ хурдан алдар үрээ байгаа. За зэр дүрэний эзэн Дамдаржаагийн Зэдэн судмын гэдэг бол одоо яахан аргагүй одоо удамтай авьяачаа. Аав нь бол одоо улсын их зангал наадамд 90 он даанх төрүүлгээд за хул мөрөн харагдуулаад хойдон жилд 91 онд хул мөрөн бас ахиад одоо эргэтүүлж байсан ийм одоо сайн уяа хүн байдаг. За тэр одоо аавынхаа хар даагыг 90 онд ус одоо энэ Зэдэн судлам гэдэг залуу бол одоо унж одоо түрүү магнад хурдуулж ирсэн ийм одоо төвөгтэй байдаг. За Багнуур дүүргийн уяаж Эрдэнэ нутгийн хурдан цавдар үрээ Аяргийн дөрөв рүү ороод ирсэн бол Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын Гомсронгийн Эрдэнэ баатрын хурдан хайлан үрээ 3 руу орж ирсэн байгаа харагдаж байна. За цагаан хайлан үрээж аргагүй одоо довтой хадуултаа тааган цагаас хойш мордсон наадам болгондоо бос одоо Аярг дөрөв алдаж үзээг байгаа ийм одоо хурдан хөлөг гэх юм бол Гомсронгийн Эрдэнэ баатрын хурдан хайлан үрээ хэлнэ. За өнгөн дээр юм бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын сумын алдар төвөж Баттөржийн Сүхбаатарын хурдан хээр үрээ гарч иржээ. Энэ хээр үрээ хэдэн хоногийн өмнө цаан ширээ уулын дахлаг хөр зангал наадамд Аярг эзэн юм одоо хурдан үрээ байгаа. Жавхлын зэргийн хурд уралдаанд 10 гаргаж хурдалсан Мөнхган хурд уралдаанд 7 хурдалсан. За ам хүзүүн дээр бол одоо Төв аймгийн Аргал сумын аймгийн алдар төвөө Шууран инкотын хурдан зээрдрээ өнгөрсөн жил нийслэлийн Багнуур дүүргийн баяр зангал наадамд ам хүзүүнд урдалсан юм одоо хурдан адуу. За ер нь одоо дандаа гоншин ихтэй юм одоо адуунууд нь өнгөн дээрээ сайхан гараад байсан. Үзүүрийн гурван үрээ бол одоо нэлээд зэрэгхэн байгаа. Хоёр азарган үрээ нь хөдөлж уралдаад байгаа. Ард дээр нь одоо морин хайлан үрээ гараад ирсэн дараатай өрсөлж байгаа. За дөрөв дээр бол одоо Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан хүрэн зэг ингэж бас одоо сайхан морин үрээ гараад ирсэн байна. За хүрэн зэгийн үрээ бол одоо өнөө жил 3 наатанд харигчаад байгаа ийм одоо хурдан үрээ юм байлаа да. За халуун үрээг бол одоо зөв талаар нь дайруулах юм бол одоо за хээр үрээний зөв талаар нь Шуурагийн инкотын хурдан зээрдрэг дайруулсан өнгөний хоёр үрээ хөдөлчлөө. Халуун үрээ өнөөдрийн наатанд арын жоохон таргамсаг талтай юм да. За бороо орчуулсан газар чигтэй байгаа газар татвартай мордын тамирыг бас одоо баг зэрэг шалгасан ийм одоо наадам болж байна. За хөх мөнгө тэнгэрийг төвөн цагаан өвөл нь одоо хөвөлцөөд өнөөдрийн их баяр зангал наадам үнэхээр одоо оюхантай наадам болжээ. За ингээд өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн Аргал сумын аймгийн алдар төвөө Шуурагийн инкотын хурдан зэр дүрийн одоо гараад ирсэн Түмэн зөвхөн Сүхбаатарын хурдан хэрвээ ам хүзүүн дээр байгаа. За Сүхбаат уяачиг бол одоо иргэний нисхийн Эрдэнэ нутгийн хурдан хүрэн мөрний уяач гэдгээр нь үзэгч та бүхэн бас одоо сайн мэддэг баха. Хүрэн мөрийг бол одоо олон наадамд айрагдад рүүлгсэн ийм одоо залуухан уяач хүн байдаг. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны хөнгөн дээр Төв аймгийн Аргал сумын аймгийн алдар төвөө Шууран инкотын хурдан зэр дүрийн бол одоо үүдэн өмрөөрөөтэй гарч ирээ хөдөллөө. Ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын алдар төвөө Баттөржийн Сүхбаатарын хурдан хэрвээ Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын Гомсронгийн Эрдэнэ баатрын хурдан хайлан газрын төлөө их талдан бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын Халтар хээр адуунуудын өгшил орсон ийм одоо хурдан адуу байгаа. За ингээ Хэнтэй аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ арганы дахлаг их зангал Эрдэнэ хөлөг галын аймгийн алдар төвөөж Энквилийн ууган бэлгийн алдар төвөө цолны Медалаг баяр зангал наадмын соёлын насны мөр барайнд орж ирэхэд Төв аймгийн Аргал сумын аймгийн алдар төвөө Шуурагийн инкотын хурдан зээрдрээ Түмний ихийн алтан жолоо оргуулж төрүүлэн гэж Түмэн олныг баясгалаа. Ам хүзүүн Түмэн цогц сумын Сүхбаатарын хурдан хэрвээ
завьтураа хурдсан бол Багнуур дүүргийн Эрдэнэгийн Эрдэнэтийн завьтураа хайргийн 3, за хайргийн 4 Сүхбаатар аймгийн Дөмөн цогцмын Гомсрөнгийн Эрдэнэтийн хурдан халуун үрээ хурдаллаа. За хайргийн 5, 6-гийн үрээ бол одоо холбоотой байгаа. За хайргийн 5 дээр Хэнтэй аймгийн Жаргалтан сумын аймгийн алдарт бияж Ингчрахлын хурдан шаргалсан үрээ орж ирж байгаад за 6-д одоо Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Бачрахлын хурдан борлог үрээ орж ирлээ. 7 Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Сүхбаатарын хурдан хүрэн үрээ орж ирлээ. За 8, 9 үрээнүүд одоо орж ирж байгаа. За 8 дээр бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Дамдарчаагийн Зэдэн судмын хурдан зэрэгдвэрээ. За зөв талд нь Хэнтэй аймгийн Жаргалтан сумын Чанцал Эрдэнэ хурдан хэрүүрээ орж ирж байгаа харагдаж байна. За Чанцал Эрдэнэ хурдан хэрүүрээ нь бол одоо өнгөн дээр байгаа бол таа. Түүний ард тал дээр ахиад одоо за Зэдэн судмын Инколтын хурдан зэрэгдвэрээ энэ орж ирж байна. Түрүүний энэ Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын Болор Эрдэнэ хурдан зэрэгдвэрээ өсөн биш үзэгчтэй. Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын Болор Эрдэнэ хурдан зэрэг талсан үрээ. За Чанцал Эрдэнэ хурдан алдар үрээ. Зэдэн судмын Инколтын хурдан хүрэн үрээнүүд нэлээд дээгүүрхэн Жаргалтааны гамбай хурдан хэрүүрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Улаанбаатар хотын Баян зүрэг дүүргийн Эрдэнэтийн хурдан шарга үрээ бас одоо орж ирлээ. Мөн одоо энэ Бэндэр сумын Гамбалтын хурдан алаг үрээ. Мөнгөн сумын Эрдэнэ сүхийн хурдан халуун үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орсон бол хөтлөөд өсөн зэрэгдрээ бас одоо 15, 6 гаруйлаа. Эрдэнэт ч юм байна. Энийн завдар үрээ Төмөн зөгтний Сүхбаатар гэдэг амуу зүйлдэг хэрүүрний эзэ дүү надад 2 жилийн өмнө өгсөн байгаамаа. Тэгээ энэ хоор одоо ингээд 4 уралдаж 3 орж байгаа юм да. Энэ Мөнгөн мортод 2 харагдаа. Тэгээ Дэлгэр хаанд тоон уулын дахилгад харагдсан. Тэгээ энэ ч харагдчихна. Би Төв аймгийн Ахрус цэм ууяач Шуурагийн хөтгөж байна. Өрөөмөн төрүүлээ баяртай байна. Энэ сайхан нутагт анх удаага ирж уралдаа. За морины удам огшил. Энэ миний өөрийн унгаад байгаа. Олон сая огшил орсон. Энэ жилийн хэд үе? Энэ жилийн 2 дахь үе. Хай сумандаа бас нэг амуу үзсэн. Доор Багнасандаа айлгдаг гэсэн. Энэ нодлон Багнуур дүүрэгт амуу үзсэн байгаа юм. Би Сүхбаатар аймгийн Төмөн цогцмын сумын алдарт Гомсрөнгийн Эрдэнэт орж байна. За энэ нутаг сайхан ирж ирж мөр арсан баяртай. Энэ энэ Данисран багшийн адууны эцэг азартай шинтлэг гэж үзэгдэх шинтлэг гэж үний адууна ихтэй юм уу аа. Таагандаа ирж сургуулийн 80 жилийн зэрэг хайрагч өсөн. Нотны энэ жилийн 2 дахь уяа да. Сая нэг Завлан жаргалт 10 удаа зовчоод ирсэн. Нотны энэ 95-д хайрагчсан. Суманд 2 хайрагцаа. Би Хэнтэй аймгийн Жаргалтан сумын гаралтай аймгийн алдарт өнгө жаргал гэж байна. Энэ шаргуур газрын дарга хадин бэкийн шаргуур байна. Энэ жилийн одоо 2 дахь нь болж байна да. Мөнгөн мортод 3-аар дахиад над дээр ирснээс хойш одоо Жаргалтан нутагтаа ирж 5-аар тоглоо. Урд нь Багнасандаа. Багнасандаа энэ дааганда Багнуур таяр гэжсэн. Шүдлэн үрээ Багнуур төрүүлж исэн. Болдоо гэж залуу ижсэн. Өнөө жил над дээр ирчээд байгаа. Тиймэрхүү амжилттай өрөө. Намайг Сүхбаатар аймгийн Төмөн цогцмын Батаржийн Сүхэд гэдэг. Миний энэ Сүхбаатар аймгийн Төмөн цогцмын Эрдэнэт дахин цаар газрын төлөө сая энэ 4-т алуу цойлоор бас тэр хаймаа. Их талын Сүхбаатар аймгийн Алдан сумын Баяраа гэдэг юм да. Одоо нэ ихтэй. Өнөөдрийн ингээл хэд үе болж байна. Дөрөвдүгээр шогсон шаргалт 12 дараа энэ юуны Мөнханы сорилго 7 дараад сая энэ заан ширийг наадам 4 дараа. Тэгээд 4 дахь сайхан баяртай байна. Багнасандаа яадаг вэ? Багнасандаа энэ танаа энэ юуны сургуулийн 80 жил ирж 3 төрж байсан. Ингээд нэг 7-8 л болж байна да.
Çok içinde saniyeleri takılır niyetten Hoşluğu yürücükte hanşum kırgışçıda Kurta tarkın altında Hortun şunçun barında Boşu durgun zakkında Vayın iskin zorunda Döngürre murtalarım örnütte Zakın çıkasa bultudun Dıgır kırkınlıkta gırgır dudun Şaşır zakın dedek sıksın tudun Şanım zakın şudun sanmın tudun Irçatırın doradın Nırıl tudun Yapsının nava yürüdudun Odun zana kapkadırsın Üstüye taşır zadırsın Hangan ıkşı karadırsın Olsun dümşün şokadırsın Hanışka Nikoyırtın kıtlatın Min tatımın natarkın yutla Kalbi magna Tüttürü zorutun Ödügüdün Mınazma За энэхүү Хинтээ аймгийн Жаргалтай сумын нутагт зохион байгуулагдж буй Баян Эрдэнэ хогийн Эрдэнэ хайрхан уулын таглагаа Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдар туяаж Энэхүүрийн ууган бэлгийн алдар туяа цодны медаль гоёс ингээд наадсан зориулсан урдан соёлын насны мэрдийн уралдаан түрүү жаргалын хурдан хөлгөөдийн алдар цодыг дуулан шагналыг гартуулан хөгж өргөж байна. Түрүү мөрөнд дурдсан Дов аймгийн арга түмний аймгийн алдар туяа Шуурай аймгийн урдан зайлшгүй шагналыг аймгийн алдар туяаж Энэхүүрийн ууган бэлэг одоо гартуулан хөгж өргөж байгааг үзэгчтэй охин харж байна. Аман хүчүн дурдсан Сүхбаатар аймгийн Төмөн цогцмын Сүхбаатарын хурдан хэрвэрний шагналыг Эрдэнэ хөлөг гадын аймгийн алдар туяаж Чагнаа дуржийн Бэлэг Баатар одоо гартуулан хөгж өргөж байна. За 3 бол одоо Улаанбаатар хотын Багнуур дургийн уяаж Эрдэнэгийн Эрдэнэ хотын хурдан завдруулаа. Айргийн дөрөв Сүхбаатар аймгийн Төмөн цогцмын уяаж Гомсрынгийн Эрдэнэ хотын хурдан халуун ураа. Айргийн дав Тантай аймгийн Жаргалтай сумын аймгийн алдар туяаж Инх жаргалын хурдан шарах халдсан ураа одоо тус урдалж уйсан эзэн онсон гүөхөд наадамчин олноо байсгалаа. За ингээд хааны өндөр довонд Жаргалтай нутгийн тэнгэр дор одоо зохион байгуулагдж буй Эрдэнэ хайрхны таглагыг хөр зангал наадам аймгийн алдар туяа Чагнаа дуржийн Бэлэг Баатар болон аймгийн алдар туяа Энэхүүрийн ууган бэлэг нарын алдар туяа цодны медаль баяр зангал наадам ийхүү өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж түрүү мөрийг бидний нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг их хур дүрэндийн төмөр хөлгөөр шагнаж урамшууллаа. За ам хүзүүний мөрийг бол одоо 500 мянган төгрөгөөр мөн одоо шагнаж урамшуулж байгаа юм байна. За ингээд соёлын насны мэрдийн уралдаан түрүү жаргагдсан хөлгүүдийн алдар цодыг дуудаж шагналыг гартуулан өглөө. Төмний их entertainment үзүүлж байна. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хичээл витамин үйлдвэрлэлээр дэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хичээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний эко соёлыг нуруунаар тээж яваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 1950. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёмбот Цэврус. Эрүүл амьдралын инхий манаа. Шилдэг технологи бүхий сүүл үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг бид хэвлэн гэлбрэс. Миний охин нөгөө мэйлэгээ яаж ялгадаг вэ? Аавда заагаад өгөөч. Яа, апитэн зөндөө илсэн штэ марцсан машин. Үгүй ээ, аав нь сандгүй. Миний охин заагаад өгч хөлдөө төхөө. Ийшээ ороо энийгээ даар гэж хэдэн удаа хэлүүлэх гэсэн юм бэ? Зөнц юм уу? Эсвэл тэнийг юм уу?
Аваа бороо яагаад ортг юм бэ? Аваа шувуу яагаад нисдэг юм бэ? Аваа өвс яагаад урагдаг юм бэ? Аваа мод яагаад ногоон өнгөтэй юм бэ? Аваа. Аваа охиныгоо уучлаарай. Айл өрх бүрт аз жаргалыг Монгол саад. За ёстой болохгүй. Маргааш найз нь ажилтай. Амара баатаргүй дөрмийн дагуу нэг татна. Өөрийн гэсэн кадацыг сонгодог болттой. Хизээс ажиллаа гадаж үзээгүй. За болио маргааш чухал ажилтай гэдэг ч дээ. Дөрмийн дагуу яах юм нэг кондишн. Ясны дараа дахиад нэг кондишн. Асуудал байхгүй. Тийм үү? Бөмбөрцгийнхэн бүгд хэрэгэлдэг. Эрүүл мэндийн ундаа кондишн. Солонгосын номер 1 бүтээгдэхүүн. Албан ёсны эрхтэйгээр Монголд орж ирлээ. Яахын өмнө нэг кондишн. Ясны дараа нэг кондишн. Үнэхэрийн үнэн би батлана. Их хурд үзүүлж байна. Эдэлгээд ах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. За Хинтээ аймгийн Жаргалтаан сумын нутаг Баян Эрдэнэгийн Эрдэнэ хайрхны таглаг игор зангид наадсан зориулсан хурдан дагны уралдаан шанд шалгахаар ирээдүйн өмнө нөхөөдийнхөө гарааны зурхаар өдөлдөө. За таагны уралдаан бол одоо харьцангуй цөөхөн дагалаа бүртгүүлсэн байна. Их насны мөрдийн уралдаан 50 гарч уралдсан бол соёолын насны мөрдийн уралдаан 40 гаруй соёолон одоо уралдсан. За даагаар нь одоо 8 даа бүртгүүлээд гараанд одоо гарсан юм байна. За хурдан дагны уралдааныг бол одоо Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэгийн нутаг Эрдэнэ хайрхан уулын ахилгад зориулсан инхүү одоо зохион байгуулж байгаа. За өнөөдрийн бэр зангид наадам бол одоо нар хурдаг ширсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурдан дагны уралдаан шанд шалгахаар гарааны зурхаар хөдөлсөн ирээдүйн өмнө нөхөд бол одоо төхөөрөмжөндөө хурж байгаа турган мөчийг үзэгчтэй охинд олдон гарч байна. За хэдийгээр одоо 8хан даг гэлээ. За эдэн дотор бол одоо давхар үеийн олон дагнууд одоо хүрэлцэн ирсэн байлаа. За ингээд хурдан даг бол одоо гарааныхаа зурхаагаас эргэхэд бэлэн болсон байгаа. За хөрчилөө Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэгийн нутаг Эрдэнэ хайрхан уулын таглаг игор зангид наадмын хурдан даг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За хурдан дагны уралдааны хамгийн ард талд нь ногоон зэжнэтэй сайхан зээртэй гараад ирсэн. Энэ бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж хоёр баатарын хурдан зэвтэр даагваа. Хамгийн ард талд нь цоогор даагуусуудаа гарч ирсэн өчөлж байгаа. Жаргалтаан сумын уяаж тогтдог хоёрын хурдан цоогор дааг гараад ирсэн. За үзүүрийн хэдэн дагны хөнгөн дээр сайхан шарга дааг одоо гараад ирсэн. Багнуур дүүргийн уяаж оюун болтын хурдан шарга дааг байна. За мөн одоо хөнгөн дээрээ сайхан алаг дааг одоо гарч ирсэн. Хинтээ аймгийн Хэрлэн сумын уяаж Мэрэгийн алтан багны хурдан алаг даагуус одоо гараад ирсэн өчөлж байгаа. Аман хүзүүн дээр нь дээлтэй үгэдтэй хул дааг одоо гарч ирсэн байна. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж мөнх хотын хурдан хул дааг гарч иржээ. За дөрөв дээр яваад байгаа хатан үзүүштэй сайхан хүрэн даагуус одоо гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Улаанбаатар хотын Багнуур дүүргийн уяаж Баттулгын хурдан хүрэн дааг гарч ирсэн байна. Аймгийн алдарт уяаж Баттулгын хурдан хүрэн даагыг Марал Эрдэнэ гэдэг одоо онж урдлуулж байгаа юм байна. За өнгөн дээр Мэрэгийн алтан багны хурдан алаг дааг бол одоо гараад ирсэн өшөж байгаа. За ам хүзүүн дээр нь хул дааг урьшлаад байгаа 10 настай ариун баяр хүүгийн онж урдлуулж байгаа. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж мөнх хотын хурдан хул дааг гараад ирсэн байна. За мөн одоо нэлээд том сайхан зээр дааг бас одоо гараад ирсэн өшөж байгаа үзэгчтэй охин харж байна. За тэр зээр дааг бол одоо Хинтээ аймгийн за Улаанбаатар хотын Багнуур дүүргийн уяаж Баттулгын хурдан зээр дааг байна.
За зээрдэг одоо 34 номертой мөрцөө үзүүрийн 3 даган дээр одоо задгаж байгаа. За алаг дааныхаа өнгөн дээр бол одоо саарал дэлтэй хөлтэй жижигхэн хул даах гараад ирсэн. Энэ бол одоо Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж Мөнхөтийн хурдан хул даах юм байнамаа. За ингээд хурдан даагны уралдааны үзүүрийн одоо 7 дааг нь бол одоо ингээд бөөнд өхөн уралдаад байгаа. 8 дааг уралдсан, цоогор дааг бол одоо үлдсэн байгаа юм байна. За 3 дээр гараад ирсэн зээр дааг бол Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж 2 баатны хурдан завдар даага. 10 настай Чингүн гэдэг үү одоо онж хурдуулж байгаа. За өнөөдрийн энэ хоёр зингэл наадмыг Эрдэнийн очир одонд Эрдэнийн хөлөг гал уяаны хамт олон бос одоо гардан зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндаа одоо дуулгах зүйтэй. За тус галын тэргүүнээр бол одоо нийслэлийн алдартай санжаагийн төр төгдөг одоо сонгогдсон ажилтдаг 1998 оны улсын хөр зингэл наадманд хурдан алдар азаргаа аман хөдөөнд хурдуулж 2005 оны дүнжин гаруйн уралдаанд бол одоо их насны эрмэр түрүү мөнгөнд хурдуулж ирсэн ийм одоо эрдэмтэй сайн уяа шидийг үзэгчтэй охин бол одоо мэднэ. За хожим бол одоо 2010 оны улсын хөр зингэл наадманд мандагийн мөнгө төший хурдан хар урээг бас одоо ардын дөрийг хөр зингэл наадманд түрүүлгэж нийслэлийн алдартай яаж санжаагийн дөр дөгтгийг бол одоо та бүхэн сайн мэднэ. За ингээ санжаагийн дөр дөгтөг тэргүүнтэй Эрдэнийн хөлөг гал уяаны хамт олон өнөөдрийн хөл зингэл наадмыг өргөн дэлгэр сайхан тэмдэглэлээ. За гадаасаа дөрөн гарсан аймгийн алдартай яаж Чагнаа дөржин бэлэг Баатар болон аймгийн алдартай яаж инх хоёрын ууган бэлэг нарын алдартай яаж цолны медалга баяр зингэл наадмыг бас одоо Игнас соёлонгийн уралдаанаар өргөн дэлгэр одоо сайхан тэмдэглэсэн бол Эрдэнэ архиныхаа дахилгад зориулж хурдан даагны уралдааныг инхүү одоо зохион байгуулж байна. За Эрдэнийн очир одонд Эрдэнийн хөлөг гал уяанд бол одоо нийслэлийн алдартай санжаагийн дөр дөгтөг аймгийн алдартай Чагнаа дөржин бэлэг Баатар аймгийн алдартай яаж инх хоёрын ууган бэлэг нарын дэргүүтэй сумын алдартай яаж өнөр жаргал сумын алдартай яаж чин санаа төр бат баасан дөрж Эрдэнэ Баатар залуу яаж инх мэнд алтан зул төвшин дөр мөнгө сүг нарын дэргүүтэй олон сайхан уяачид энэ гал уяанд одоо багтааж хурдан урдуулаг мөрдөө ойж урдуулдаг. За ингээд хурдан дагны уралдааны өнгөн дээр бол одоо Улаанбаатар хотын багнуур дургийн уяаж Батулгын хурдан зээрдэг одоо гараад ирсэн ад жаргалгүй унж урдуулж байгаа. За цаад талд нь одоо 10 настай Чингүн хүүгийн унж урдуулж байгаа. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан тавьдартаа гараад ирсэн уршилж байгаа. 10 настай Ариун Баяр хүүгийн унж урдуулж байгаа. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Мөнхөтийн хурдан хулдааг Айргийн 3 дээр байна. За Айргийн 4 дээр бол одоо Марал Эрдэнэ хүүгийн унж урдуулж байгаа. Багнуур дургийн аймгийн алдартай яаж Батулгын хурдан хүрэн дааг гэсэн ийм дөрвөн дааг бол одоо гарч ирсэн уршилж байгаа. За Хэнтэй аймгийн жаргал таансумаас 1959 оны улсын хөр зингэл наадмын даагны түрүү тодорсон гэдгийг үзэгчтэй охиндээ бол одоо дуулгасан байгаа. За Хэнтэй аймгийн мөрөн сумын хан зумын тусдан дөрж буюу Авдал тусдан дөржийн хурдан хэр дааг бол одоо ардын дөрийг хөр зингэл наадманд 59 он төрүүлсэн. Тэр хурдан хэр дааг бол одоо Хэнтэй аймгийн жаргал таан сумын өнгөн адуу. За дээхэн үедээ жаргал таанаас бол одоо олон сайн уяачид одоо төрөн гарч за төр төмний хөр зингэл наадманд одоо хөлгийн алтан жолоо өргүүлсэн байдгийн зэрэг за Хэнтэй аймгийнхаа бэр зингэл наадмаас олон сайхан айр өдрөө үрдсэн байдаг. Ийм одоо Эрдэнэ дөгс уяачид Эрдэнэ нурдан урдуулаг мөрдийн өлгийн сайхан нутаг бол Хэнтэй аймгийн жаргал таан сум байгаа. За ингээ Хэнтэй аймгийн жаргал таан сумын Баян Эрдэнэ ногийн нутаг дорших Эрдэнэ архин уулын дахилгад зориулсан хурдан даагны уралдааны түрүү хүчүүд одоо ингээ тахилтын даваахан өксөж байгаа дурган мөчийг үзэгчтэй охин харж байгаа. За өнгөн дөрөв бол одоо Улаанбаатар хотын багнуур дургийн уяаж Батулгын хурдан зээр дааг бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ өнгөний зээр дааг үзэгчтэй Төв аймгийн мөнгөн мөрцөмийг уяаж мөнх чиргалын хурдан зартай зээр дааг байна. 13 настай Балтанган бүүгийн унж урдуулж байгаа. Төв аймгийн мөнгөн мөрцөмийг уяаж мөнх чиргалын хурдан зээр дааг нь одоо өнгөн дээр ангаж ирсэн уршлаад байгаа юм байна. За ам хөдөн дээр бол одоо Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан тавьдар дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Айргийн 3 дээр Улаанбаатар хотын багнуур дургийн аймгийн алдартай уяаж Батулгын хурдан хүрэн дааг гараад ирсэн бол Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Мөнхөтийн хурдан хуул гэсэн юм дөрвөн дааг бол одоо гарч ирээд хөтөлсөн юм байна. За дөрвөн даагныхаа өнгөн дээр Төв аймгийн мөнгөн мөрцөмийг яаж мөнх чиргалын хурдан сартай хүрэн дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Улаанбаатар хотын багнуур дургийн Батулгын хурдан зээр дааг бол одоо түүний ард тал дээр одоо арын хитэн дааган дээр одоо уршилж байгаа. За ингээд өнгөний 3 даагийг бол одоо үзэгчтэй охиндээ 4 даагийг одоо харуулад байгаа. За тахилтын даваан дээгүүрээ одоо бараг одоо гарч байгаа юм болоо да. За тахилтын даваагаа хүртэл бол одоо мордын мэдээ одоо өгсүр дүүхэн за мордын тамирыг бол одоо мэдээ бас одоо шалгадаг юм одоо тавилантай нутаг за тахилтын даваагаан даваад орно одоо сайхан тахилын задгаарнаа за дөрвөн дааг бол одоо хоорондоо яг одоо онол бодошгүй урьдчилаад байгаа. За өнгөний одоо хоёр даагны хамгийн наадалтан Төв аймгийн мөнгөн мөрцөмийг яаж мөнх чиргалын хурдан зартай зээр дааг гараад ирсэн бол Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумыг яаж Баярбаатарын хурдан цавдар дааг одоо цаадалт нь байгаа. За мөн одоо Багнуур дургийн аймгийн алдартай яаж Батулгын хурдан хүрэн дааг Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумыг яаж Мөнхөтийн хурдан хоол гэсэн юм дөрвөн дааг бол одоо гарч ирсэн. За Хэнтэй аймгийн жаргал таан сумын Баян Эрдэнэ ногийн нутаг Эрдэнэ архины тахилгын хөр зингэл наадмын хурдан даагны уралдааны Айргийн тав дээр бол одоо Багнуур дургийн яаж Батулгын хурдан зээр дааг сая одоо орж ирлээ. За мордыг одоо хөтөлж
хуралдаад байсан Хинтээ аймгийн Эрдэнэ сумын Мэрэгийн алтан багны хурдан алаг дааг одоо энэ хоёр даагийнхаа өнгөн дээр за түүнийх нь ард талаар Багнуур дүүргийн уяаж оюун болтын хурдан шарга дааг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ бол одоо ингээд 6 талаа дээр яваад байгаа хоёр дааг. За дааг бол одоо 8 дааг уралдсан байгаа. Тооны хувьд одоо цөөхөн жилээ. За энэ үзүүрийн хэдэн даагаас одоо давхар уяаны уралдчихсан даагнууд одоо өнөөдрийг хоёр зангид наатан талтан доосон өргөж байгаа. За энэ хоёр зангид наатан бол одоо бидний хөдөлгөөний тооллын 17 дугаар жарны Уруудаг чимэг Шоронгохоо жилийн зуны дэргүүн шарагчин могоос одоо зохион байгуулагдсан аргын тооллын 2019 дугаар оны 5 дугаар сарын 25-ны өдөр одоо зохион байгуулагдсан ийм одоо сайхан бэр наатан байгаа. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан зээрдэг бол одоо Багнуур дүүргийн уяаж Бактуулгын хурдан зээрдэгаа амар аз жаргал гэдэг хүү одоо онж урдуулж байгаа. Зээрдэг өнөөдрийг хоёр зангид наатанд аяаргийн тав дээр гараад ирсэн уршилж байгаа. За энэ хоёр зангид наатны их насны мөрдийн уралдааныг бол аймгийн алдарт уяаж Чагнаад үржийн Бэлэг Баатар одоо алдарт уяаж цолныхоо медалгад зориулсан ивент тэтгэн зохион байгуулсан бол хурдан соёлын насны мөрдийн уралдааныг аймгийн алдарт уяаж Энквирийн ууган Бэлэг алдарт уяаж цолныхоо медалгад зориулсан мөн одоо ивент тэтгэн зохион байгуулсан. За даагыг бол одоо Эрдэнийн очир хотод Эрдэнийн хөлөг гал уяаны хамт олон ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндээ одоо дуулгая. За Эрдэнийн хөлөг гал уяаныхан хамт олон бол одоо сүүлийн үед Хинтээ аймгийнхаа шилдэг галаар ус одоо 3 жил дараалан одоо шалгарсан аргагүй ус одоо хурдан хурд мөрдөө хаан газрын нааданд одоо очиж айргдээ төрүүлгэж байгаа ийм одоо шилдэг сайхан хамт олон за энэ өдрийн бэр зангид наадны хурдан даагны уралдааныг ийхүү одоо ивент тэтгэн зохион байгуулж байна. За ингээд хурдан даагны уралдааны баяр бол одоо солигдсон байна. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан цавдар дааг одоо өнгөн дээр гараад иржээ. За энэ өдөр бол одоо нар хурдагчирсан үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж хурмс тэнгэрт бас одоо хос солонго татсан байна. За ямар ч одоо хөндлөнгийн доосгоо газар чигтэй. За үнэхээр одоо гоёхонтой сайхан наадам Хинтээ аймгийн Жаргалтаан суманд ийхүү одоо зохион байгуулагдаж Эрдэнийн хөлөг гал уяаны ивент тэтгэн зохион байгуулж байгаа. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын Баян Эрдэнэ уугийн нутаг дөрших Эрдэнэ хайрхан уулын дахлагад зориулсан хурдан даагны уралдааны үзүүрийн 3 даагыг үзэгчтэй охиндээ харуулж байгаа. За өнгөн дээр бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан цавдар даагыг 10 настай чингүн хүн одоо онж урдуулж байгаа. За ам хүзүүн дээр нь Улаанбаатар хотын Багнуур дүүргийн аймгийн алдарт уяаж Баттуулгын хурдан өрн даагыг Марал Эрдэнэ гэдэг хүү одоо онж урдуулж байгаа. За 3 дээр бол одоо Төв аймгийн Мөнгөн мөрд сумын Мөнх чиргалын хурдан дээр дааг. За хул дааг нь одоо 3 руу орж ирлээ. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Мөнх хотын хурдан хул даагыг 10 настай ариун буян гэдэг хүү одоо онж урдуулж байгаа. Өнөөдрийг хоёр зангид наатанд 3 руу одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За өмнө дэлгэрийн 2 ч одоо дааг гараад ирсэн. Өмнө дэлгэрээс их насны мөр одоо айргийн 5 дурдсан, буурал мөр нь 6 дурдсан байгаа. За хурдан даагны уралдааны өнгөн дээр бол одоо Баярбаатарын хурдан цавдар дааг нь одоо гараад ирсэн байна. За ам хүзүүн дээр бол одоо Багнуур дүүргийн аймгийн алдарт уяаж Баттуулгын хурдан хүрэн дааг бол одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнгөний хоёр дааг хоорондоо бол одоо нэг үүдэн өмөр ирээтэй гараад ирсэн байгаа. Арийнхаа дагнуудаас жаахан сэрэгэн болсон. За ингээ Хинтээ аймгийн Жаргалтаан сумнаа зохион байгуулагдаж Баян Эрдэнэ уугийн нутаг Эрдэнэ хайрхан уулын дахлаг их хоёр зангид наадам болон Эрдэнийн хөлөг галын аймгийн алдарт уяаж Чагнаад үржийн Бэлэг Баатар аймгийн алдарт уяаж Энквирийн ууган Бэлэг нарын алдарт уяаж цолны медалга хоёр зангид наадам мөн одоо Эрдэнийн учирт Эрдэнийн хөлөг галын ивент тэтгэн зохион байгуулж байгаа хурдан даагны уралдаан гээд энэ өдөр одоо Жаргалтаан хотын даван дээр өргөн дэлгэр сайхан баяр наадам зохион байгуулагдаж хурдан даагны уралдааны айргийн 3 дээр өмнө дэлгэр сумын уяаж Мөнх хотын хурдан хул дааг гарч ирсэн. За энэ хурдан хул дааг бол одоо эцэг талдаа Өмнөг аймгийн болон сумын Монгол улсын мандаа байж намгийн хөрлөгийн адуун сүргийн угшилтай ийм одоо хурдан дааг байна дээ. За дөрөв дээр бол одоо хөдөлж уралдаад байсан Төв аймгийн Мөнгөн мөрд сумын уяаж Мөнх чиргалын хурдан салтын зэр дааг бол одоо өршилж байгаа үзэгчтэй охин харж байна. За зэр дааг бол одоо ер нь нэлээд хөл заардсан гэмээр харагдаж байна. За тахилтын давааг одоо давтал өнгөлсөн одоо өнөөдрийн наадамд бол одоо хурдан байлаа. За ер нь одоо дан уяаны дагуулуудаа дараагийн одоо давхар уяанда зэр дааг бол одоо тэнцэж уралдах баг. За айргийн тав дээр яваад зэр дааг бол одоо Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Баттуулгын хурдан зэр дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Жижигхэн зэр дааг гараад ирсэн. За хадчиргалгүй онж урдуулж байгаа 34 номертой мөрдсөн зэр дааг 4-ийн зэр дааган дээр ямар ч сан одоо залгахна. Төв аймгийн Мөнгөн мөрд сумын Мөнх чиргалын хурдан зэр даагтай залгасан. За энэ дэлгэцний харагдаж байгаа хүрэн дааг бол одоо Багнуурын аймгийн алдарт уяаж Баттуулгын хурдан хүрэн дааг. За хул дааг бол одоо ам хүзүү рүү орж ирлээ. Монгол улсын мандаа байж намгийн хөрлөгийн адуун сүргийн эзэгтэй Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Мөнх хотын хурдан хул дааг өнгөн дээр Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан цавдар дааг гарч ирсэн. За цавдар дааг ер нь одоо хангараараа явж байгаа дааг байна. Хүүхэд нь бол одоо амын ангаадлал татаатай байгаа. За өнөөдрийн наадамд цавдар дааг бол одоо хурдан байгаа байна. За бас одоо давхар уяаны дааг байгаа 102 номертой марцсан 10 номертой Чингүн гэдэг хүү одоо онж урдуулж байгаа. За ингээд хурдан даагны хуралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан цавдар дааг нь бол одоо гараад ирсэн. Нилээн одоо зэрэг юм аа.
За ийхүү Хэнтэй аймгийн Жаргалтан сумнаас зохион байгуулагдаж буй Баян Эрдэнэгийн нутаг Эрдэнэ архны таглагыг хөрсөнгөд наадам зориулсан Эрдэнэ хөлөг галууянаас ивент төтгөн зохион байгуулж байгаа хурдан дагны уралдаан бараанд болж ирэхэд Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Баярбаатарын хурдан цавьдар даага түрүү мөгнөд хурдаллаа. За цавьдар дааг бол одоо үнэнхөө холдруулжээ. За аман хүзүүнээр нь Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын уяаж Мөнх хотын хурдан хул дааг одоо орж ирж байгаа харагдж байна. 24 номертой марцсан 10 настай Ариун Баярхүү одоо хонжирдуулж байгаа. За Өмнөгов аймгийн Булган сумын Монгол улсын мандаа байж Намгийн хөрлөгийн Адуун зүргийн эзэгтэй хурдан хул дааг өнөөдөр Жаргалтан сумын зохион байгуулагдаж буй Эрдэнэ архны таглагыг хөрсөнгөд наадам зориулсан хурдан дагны уралдаанд ийхүү аман хүзүүнд хурдаллаа. За ингээд хурдан дагны уралдаанд Хэнтэй аймгийн өмнө дэлгэрээс одоо түрүү аман хүзүүнд хурдаллаа. За түрүү мөгнөд Баярбаатарын хурдан цавьдар дааг хурдалсан бол аман хүзүүнд өмнө дэлгэр сумын Мөнх хотын хурдан хул дааг хурдаллаа. За Айргийн 3 дэх Улаанбаатар хотын Багнуур дүүргийн аймгийн алдарт байж Баттуулгын хурдан хүрэн дааг одоо хурдан орж ирж байгааг үзэгчтэй охин харж байна. Марал Эрдэнэ гэдэг нь одоо онжирдлуулсан хурдан хүрэн дааг өнөөдрийг хөрөлцөнгөл наадамд Айргийн 3 дурдаллаа. Айргийн 4 Төв аймгийн Мөнгөн бөрцмийн Мөнх Жаргалын хурдан Сартай зэр дааг. За Айргийн 5 Багнуур дүүргийн уяаж Баттуулгын хурдан зэр дааг одоо хордоллаа. Би Багнуур дүүргийн уяаж Баттуулгын хүн байна. Хайн дагнууд сайхан уралдаа харигдж байна. 2 дагна харигдлаа. Наадам сайхан болж байна. Хэд уралдаан байна дагна? Хайн нэг 2 дахиад уралж байгаа. Тэгээ 2 уралдаад 2 орж байна. Удамш миний унгаад гэнэ үү? Тэ. Амар ордон байна. За өөрийгөө бол өмөрний бодлоо. Би Төв аймгийн Мөнгөн бөртгийн Мөнх Жаргал гээд талуу яж байна. Энэ дээр та миний унган дагаа. Тэгээ Мөнгөн бөртгийн тогсоо уралдаанд 10 гаргаад уралдаад өнөөдөр харагдлаа. Наад Заргалхан Баярбаатар гэдгээ өмнөдөр их. Тэгээ өөрийн унгаа дуу. Аймгийн өмнөдөр сумын уяаж Мөнх хот гэдэг юм байна. Дагны жогом болсон. Энэ их нь манай унган өөр адууных эцэг нь болохоор Монгол улсын мандаа байж Намдгийн хөрлөхийн адууны Сэтэр тухай гэдэг газрын төлөв юм аа. Энэ одоо 2 дахь уралдаж. Сая нэг аван наадам 8-аар төгссөн. Энэ дамаа үзэн төгслөө.
өнөр жаргал гардуулж байна. Аймгийн талбарт халууны яаж нэг заяа тус гардуулж байна. За энэ өдрийн Бэрэл Цэнгэл наадмын хурдан даганы уралдааны Баян хотоодоор Хинтээ аймгийн жаргалтай сумын тогтдог хоёрын хурдан цоохор дааш гарчээ. За энэ жилийн Баян хотоод эх жилийн түрүү магны авалгын өрөөлөөр алдаа цолыг дуудаж шагналыг инфо гардуулан өгчөөр өгч байна. Хинтээ аймгийн жаргалтай сумын Баян Эрдэнэ багийн нутаг Эрдэнэ хайрны тагсаг их Цэнгэл наадманд зориулсан Эрдэнэ хөлөг галуу янаас ивэн нөтгөн зохион байгуулсан хурдан даганы уралдааны Баян хотоодон жалгарсан Хинтээ аймгийн жаргалтай сумын уяаш тогтдог хоёрын хурдан цоохор даганы цолыг дуудаж шагналыг гардуулан өгчөөр өгдөө. За мөн одоо энэ өдөр алдар төвийн цолныхоо медалыг Түмэн олонтойгоо хаваалцаж аймгийн алдар төвийн Жинхүүрийн ууган бэлэг болон Чагнаадурчийн Бэлэг Баатар нарт Ахтуу хамаатан садан найз нөхдөд нь одоо хүн төтгөл үзүүлж байгаа үзэгчтэй охин харлаа. Нийслэлийн алдар төвөөс төр тогтох гэж хүн байна. Тэгээ энэ жил харин сайхан амжилттай 2 аймгийн алдарт 1 сумын алдарт төрсөн. Тэгээ өнөөдөр 2 аймгийн алдарт 1 сумын алдарт медаль наадмыг хийж байна. 3 насны мөрөлдөөж Жаргалтай сум хааны хөлөг өөртөө бол аймгийн шилдэг холбоогоор бас 2 удаа шалгарсан. Манай гал бол сумынхаа шилдэг галаар 4 жил дараалан шалгарсан. Тэгээд аймгийн алдарт 2 сайхан залуу маань жил аймгийн алдарт болоод хойшд бол одоо улсын алдартын цолнууд ойрхон байгаа юм сайхан залуучууд сэтгэл зүвтэй тийм ээ. Сэтгэл хүрсэн газар үйл хүрнэ гэж. Тийм одоо улсын алдарт болох нь одоо ойрхон байх байгаа. Уяаны мэдлэг чадвар, морин сэтгэл зүрх бүхэл юм зориулж байгаа энэ сайхан залуучууд байдаг. За энэ хөрхөн үзэгчтэй охиндаа Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөстэй хамтран Хинтээ аймгийн жаргалтай сумнаа зохион байгуулагдсан Эрдэнэ хөлөг газрын аймгийн алдар төвөө Чагнаадурчийн Бэлэг Баатар болон аймгийн алдар төвөө Жинхүүрийн ууган бэлэг нарын алдар төвөө цолны медаль Баяр Цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Ахтуу алдартын адуун зургийн их хэлчээр тэр өнөг болгоно нь усаа дэмжиж ардын дөрийг Баяр Цэнгэл наадмын алтан шир зурхаад Түмний эхийн алтан жилийн оргуулгын өрөөлөөр энэхүү нэвтрүүлгийн жаргаая.